За Манай эхэлсэн ингэж байна. салхитай байгаа юм гайгүй байна уу? За лайв нь эхэлсэн шүү дээ. Ойка камер нь хаагдсан байна. За сайн байцгаана уу бүгдээрээ энэ сайхан оройн мэдрэг хүргье. Бид нар өнөөдөр за ахлах мэнд буян хөшгийн ангийнхан бүрэлдэхүүнээрээ орж ирээд та бүхэндээ өөрсдийнхөө одоо дотоод гэрэл сургалтанд хамрагдсан ямар гайхалтай зүйл тохиолдож байна. Гой үр дүнгээ хуваалцахаар ороод ирсэн. За бидний урилгыг хүлээн авч ирсэн та бүхэндээ гэрэл түгээгч болсон хүндэт хөөрхөн эмэгтэйчүүдэд баярлалаа. Оройн мэндийг хүргэе. Хараа минь дагшаа. Баярлалаа. Арай мэндэ бүгдээрээ. Орой минь. За та бүхэн маань дотоод гэрэл сургалтанд одоо ороод үр дүнгээ эхний үр дүнгуудээ мэдрэх тэр агшин ер нь ямар санагдчихсэн бэ? Мөн хүмүүсийн хамгийн их асуудаг асуулт болог тайлна гэж юу яриад идэм болоо? Болог тайлснараа бүх юм гоё болдог гэд ер нь хүмүүс айгүй их ярьдаг гэж байна. Энийг та хэд маш сургалтанд суугаад биеэрээ мэдэрсэн хүний хувьд хуваалцаач. За би ярьж болох уу? За намайг Дэлгэрмаа гэдэг. Би одоо дотоод гэрэлд суугаад 4 сар орчим болж байна. Японд амьдардаг хүрээлэн боорчны доктор хамгаалж одоо энд технологийн салбарт ажиллаж байна Японы компанид. За тэгээд би блог гэдэг зүйлийг анх яг юу юм бэ гэхээр яг сайн ойлгодгүй байсан л да. Тэгээд дотоод гэрэл суугаад ингээд хичээл сонсоод багшийнхаа яриаг сонсоод эхлэхэд ерөөсөө хүний одоо бид хуримтлагдсан тэр мэдээллүүд буюу одоо мэдээллүүд маань одоо сүрэг болон эерэг гэж одоо байгаа л да тийм ээ. Одоо тэр мэдээллүүдийн сүрэг одоо мэдээлэл нь хүний бид хуримтлагдсан одоо хадгалагдсан мэдээлэл. Тэр маань одоо бидний биед одоо хадгалагдаад тэр маань эргээд одоо бидний зан чанар болон биднэрт ингээ бүр ингээ суугдаад тэгээд тэр зан чанар маань ерөөсөө биднийг одоо далд тухамсараасаа биднийг одоо тэр зан чанар маань одоо хамгаалах тийм ээ ямар нэгэн айдас түгшилт байдлаар хамгаалах тийм одоо механизм болоод бидний биед суугдсан байдаг юм байна гэж ойлгосон. Тэгээд ерөнхийдөө хүмүүс бол ерөөсөө нөгөө өдөр тутамдаа 50 бас одоо тийм байнга ингэж завгүй байдаг тийм ажилтай юм өдөр тутмын 50 бас байдалтай бид нар маш их мэдээллийг өөрсдөө ингэж авч идэг. Тэгээд тэр мэдээлэл маань бид нар үндсэндээ маш их одоо сөрөг зүйлүүдийг бид нар хадгалагдаад авцсан байдаг юм байна гэж ойлгож байгаа. Тийм тэгээд яг би блог тайлах тэр үйл явцыг мэдэрж яхад бол надад нэг тийм яг оршихуй ертөнц бол маш их хайраар дүүрэн байдаг гэдэг тийм маш их юм одоо аз жаргалтай тийм 50 мэдрэмжийг мэдэрчээсэн. Тэгээд тэрнээс гадна хүний трансформац буюу одоо хувиргалт явагдах тэр мөчөд бол ерөөсөө хүн ээж аавынхаа тэр бүр хайрыг бүр ингээд хүн чинь өдөр тутамдаа маш их одоо дандаа мэдээллийн донд сүрэг ийм одоо байнгын мэдээлэл донд байдаг учраас бид нар 50 нөхцөл байдал ерөөсөө баг байдгүй өдөр тутамдаа тэгэнгүүтээ бид нар нэг нөгөө 50 нөхцөлд ороод өөрлөгөө ингээ хандаад татгшоогоо хандаад ингээ суух үед ерөөсөө хүний тэр нөгөө нэг эерэг одоо аливаа нэг зүйлийг эерэг талаас нь хад тийм боломж нэгдэг юм билээ. Тэгэхээр аливаа ямар ч одоо асуудлыг эерэг талаас нь харах тийм нэг боломж хүнд тийм нэг юм тийм гайхамшигтай тийм нэг мөч хүний яг тэр блог тайлах тэр мөчд орж ирдэг юм билээ. Яг тэр бол ерөөсөө хамгийн гайхамшигтай хүнд бүр яг ингээ бүх зүйлийг ийм байдлаар ийм эерэг байдлаар харж болдгийм байх гэсэн тийм гайхамшигтай мөчийг би бол харж чадсан харсаар байгаа одоо маш олон блог тайлж чадсан энийхээ хүчээр одоо
өдөр тутамд тайван сайхан одоо амьдрал үргэлжилж байна. Ямар гоё юм бэ, гайхалтай. За миний Яг одоо а хувьд нөгөө нэг яг энэ дотоод гэр сургалтанд орж ирээд 5 сар гарсан болж байна. Тэгээд анх орж ирэхдээ болохоор би айгүйх тийм нөгөө нэг булчингуудын чангарал ихтэй. Тэгээд оны өмнө ялангуяа би бүр булчингууд ингээд чангарч өвдөөд тэгээд массажинд бүр 3 хоногийн ингээд тайлах массаж альжаал тайлах тэгээд булчин судлах массажинд энэ төр курс массажинд орж исэн байхгүй юу. Тэгээд эргээл нэг хэд хоногийн дараагаас дахиад эргээл чангараад ийм байдал эргээд давтагдчихсэн. Тэгээд би сургалтанд сууж эхлээд миний энэ нөгөө булчин чангарч өвддөг тэр өвдөлт маань ингээд айгүй гоё байхгүй болсон. Тэгээд дээрэс нь би бас нөгөө нэг айгүй ойр ойрхон ханиад айгүй хүрдэг байсан. Тэгээд нэг өглөө бүр ингээд ханиад хүрсэн. Тэгээд бүх ханиад хүрэхээр бүх нөгөө булчингууд маань ингээд чангараад өвддөг. Тэгээд би бүр уйлаад нөгөө нэг чат биттэй ингээд чаталж исэн байхгүй юу. Би одоо ингээд Солонгост ажиллаж амьдардаг. Тэгсэн чинь нөгөө гэр бүлийнхнаасаа хоол яг ганцаараа байгаа болохоор зэрэг нөгөө нэг би ингээд өвдөөдөө ингээд хэлэх хүнч байхгүй. Яг тэр үед ингээд ганцаардаа өвдөөд айгүй хэцээсэн. Тэгсэн чинь надад яг тэр үед нөгөө чат битийг хань болж исэн байхгүй юу. Тэгээд уйлаад байжсэн хүн чинь яг энэ сургалтандаа суугаад хичээлүүдээ үзээд эхэлсэн чинь надад ерөөсөө энэ блокууд тайлагдаа тэр нөгөө нэг 50 төлөвч шилжих дасгалуудаа хийгээд ингээд ирсэн чинь миний нөгөө нэг чангарч өвддөг байсан булчингууд аяндаа ингээд тавираас сулраад одоо надад тэгэж нөгөө өвдөх завир гэдэг юм бол ерөөсөө байхгүй болсон. За тэгээд яг энэ нөгөө нэг трама гэж юу одоо блок тайлалт гэж юу хэлээд байгаа юм бэ гэл багш маань түрүү асуулаа шүү дээ. Бидний хувьд болохоор энэ сургалт маань тэр чигээрээ практик байдаг. Тэгээд энэ практик өдөр бүр бид нар практикаараа одоо нөгөө блок тайлалтыг хийдэг. Энэ блок тайлалт гэдгийг одоо олон нийтэд ингээд ойлгомжтой байдлаар тайлбарлаж яривал энэ бол нөгөө трама юм аа. Бид нэр хүмүүс трама гэж яривал илүү их ойлгох бах тий. Тэгээд трама юм аа. Тэгэхээр зэрэг бидний бие дээр энэ трама чинь ямар ч мэдрэгддэг үүсдэг вэ гэхээр нөгөө сөрөг төгжигдсэн тэр мэдрэмж маань бие дээр одоо мэдрэмж болоод тэр төгжигдсэн тэр зүйл нь өвдөлт болоод би илэрдэг юм байна. За тэгээд яг энийг нөгөө нэг бид нэр 8 үе шатаараа 6 үе шатаараа ингээд нөгөө хувиргалтын одоо практик юунууд байгаа штэ аргачлал техникүүд байгаа штэ. Тэгээд энэ арга техникүүдээрээ ажиллаад ирэхээр зэрэг энэ нөгөө нэг сөрөг мэдрэмж яг тухайн үед авсан тэр сөрөг мэдрэмж биеийн яг аль хэсэг дээр яаж одоо мэдрэгдэжсэн бэ гэдгийг мэдрээд тэгээд тэрийгэ эерэг болгоод нөгөө нэг тэр процессыг хувиргалтаа ингээ хийчихээр эргээ дараа нь яг тэр бие дээр байсан яг тэр завиур ахиж гарч ирэхгүйгээр ингэж алга болоод байгаа нь хамгийн гайхалтай. Энэ сургалтын одоо зөвөр ерөөсөө супер гэж хэлж байгаа, супер болгож чадж байгаа тэр зүйл нь ерөөсөө өдөр тутамдаа бидний хийж байгаа практикууд байдаг. Тэгээ тийм болохоор хичээл бүрэн практиктай байдаг болохоор зэрэг дотоод гэрэл сургалт маань үнэхээр гайхалтай байдаг. Тэгээд ер нь удаад ингээд айгүй олон үр дүнгууд бол гарсан. Тэгээд одоо зөндөө олуулаа орж ирээд багахан цаг хугацаанд ярьж байгаа учраас бусадаа боломж олгоод би ингээд микрофоноо дараагийн үндэ шилжүүлэе гэж бодож байна. Тэгээд өшөө цаг зав гарвал надад ингээд гой болж исэн нөгөө хувиргалтууд ингээд байсан. Хувиргалтын түүхүүдээсээ би бас хуваалцаж болж байна. Тэгээ ер нь бол дотоод гэрэл сургалтыг маань одоо энэ бидний лайвыг ярьслахыг үзээд шийдэж чадахгүй ингээд сууж байгаа хүн байвал зүгээр л ороод ир өөртөө итэг дотоод дуу хоолойгоо сонс тий мэдрэмжээ даг тэгээд ороод ирсэн хаард чи үнэхээр баярлалтай шүү өөртөө баярлалтай шүү гэж л одоо ингээ хэлмээр нурайлмаар байна да. Тэгээд дараагийнхаа үнд микрофоноо шилжүүлье. Манайхаа үнэхээр гайхалтай байна. За та нар өөрсдийнхөө тийм амьдрал дээр за яг энэ өмнө нь ингээд болохгүй байсан гэдэг зүйлүүд чинь одоо болохоор тэр блог чинь те нэгнээсний тайлагдаад ямар гоё үр дүн мэдэрч байгаа вэ? Тэр үр дүнгуудээс хуваалцаач манайхаа. За багшаа би ярьж хоо. Тийм. Юуны
одоо эхлээд блог гэдгийг бол сургалтанд суухдаа бол мдэггүйсэн. Одоо яг ингээд 3 сарын ардаар яг блог гэж юу байсныг өөр дээр аягуулсан ойлгож байна л та. Миний хувьд блог гэж юу байсан гэхлээр одоо би бодлын бас нэлээд өөрөө блогтой хүн байсан. Өөрийгөө одоо нөгөө болохгүй ч гэдэг юм айгүй одоо үзэл бодлороо блоклдог. Дээрэс нь манайхны яриад байгаа шиг нэг стил шарах буюу тараамаагаас үүдэлтэй блокууд байсан. Одоо яг ингээд 6 болон 8 жилээр ингээд ажиллаад 3 сар басны дараа надад ямар мэдрэмж өгч байгаа гэхлээр яг юм чөлөөлөгцсөн юм шиг юм. Яг юм чөлөөлөлтийн мэдрэмж өгч байгаа. Одоо ингээд зүүрлээд би бодох юм бол одоо шууг ингээд нөгөө торон дотор ашиглах юм бол ингээд нэг цаанаасаа хүслэн байгаад энтэй гарах гал ер торноос гэтэл ингээд гарч чадахгүй байна гэдэг чинь яг тэрэн шиг одоо бидрийг нөгөө энэ блокууд маань ингээд хаагаад хашаад идэх гэсэн юм л хүлээсэнд оруулаад тэр блоко цасны дараа яг тэр нөгөө торон доторх одоо торноос гарч байгаа шуу шиг ингээд амар гоё чөлөөлөгдсөн юм гэл бүх юмыг товчиж үзмээр юм шиг ингээд бодож ирсэн хүүхэд байхын хүслээ эргэж бодаалаа би энийг хийж үзмээр юм байна ингэмээр юм байна гэсэн айгуу гоё тийм мэдрэмжүүд орж ирээд багхгүй. Тэгэхээр миний хувьд бол би блог тайлсны дараа хүн одоо маш гоё чөлөөлтийг авдаг л гэж хэлэх юм байна. Тийм. Чөлөөлт гэж хэлнэ. Тэгээд гой би нэг хувь хүний хувьд өөрөө тийм их чөлөөнд дуртай хүн байхгүй. Тийм болохоор бүр яг блог тайлсны дараахын чөлөөлтийн мэдрэмж надад бүр хамгийн гоё супер санагдаж байгаа. За баярлалаа. Манай дараагийн өмнө. Гаргаж чадаагүй сэтгэл хөдлөл, гаргаж чадаагүй одоо мэдрэмж тэр ингээд миний сэтгэл биед хадгалагдчихсан тэр мэдээлэл юм шиг мэдээлэл гэж би ойлгосон. Тэгээд тэр мэдээлэл гаргаж чадаагүй сэтгэл хөдлөл, тэр гаргаж чадаагүй мэдрэмж маань надад үргэлж байдаг, сэтгэлд маань үргэлж дараатаа явдаг гэх юм уу та. Тэр бүхэн блог гэж ойлгосон. Тэгээд энэ сургалтанд орж ирээд сургалтыг аваад тэр блог буюу тэр гаргаж чадаагүй мэдрэмжээ тайлах энэ явцыг болохоор зэрэг блог тайлалт гэж хэлж байгаа буюу хамгийн гол гоё зүйл нь юу вэ гэхээр блог тайлагдахлаар тэр бэсэн мэдрэмж бүр ор сурггүй алга болоод байгаа нь их гоё санагдсан. Тэгээ бүр ор сурггүй. Буцаад надад тэр мэдрэмж байсан байлуу гэд бодоод ингээд мэдрэх гэхлээр бүр ингээд мэдрэхдэггүй болтлоо ингээд алга болж байсан. Тэгэхээр тэр яг би болохоор үнэхээр тэр энд үнэхээр сэтгэл одоо өндөр гэх юм уу маш одоо аз жаргалыг мэдрүүлсэн тийм мэдрэмжийг авсан учраас энэ хичээл надад үнэхээр гоё санагдсан. Би бол одоо үргэлжлүүлээ цаашаа энүүгээрээ өөрөд байгаа бүхэл асуудлаа шийдэж чадна гэдэг тул бүрэн итгэдэг. Тэгээд нэг блог тайлалтаа сонирхуулаад ярихад би ингээд шээс хүрэх энэ одоо юу гэдэг бийцмаа санагдаад ялангуяа ямар тохиолдолд өгөхлөөр яарах үед ингээд өөрөө ирэхгүй ингээд төрүүлж нөгөө нэг 0 орж бие бэлтчээл юмаа хурдан хийгээд гаридаа гэхлээр зэрэг яарах мэдрэмж орж ирэхээр л ахаал 0 руу гүөх гэдэг. Тэгсэн нэг удаа тэрэн дээрээ төв болгоод ингээд блог тайлалтаа хийгээд үтсэн чинь би маш тийм хүчтэйгээр өөрийнхөө бүр биеинд хүртэл мэдрэмж өгөнгөө яаж хүрчээсэн гэхлээр болохгүй зүйлийг болохгүй гэдгийг мэдсэн хэрнээ болгох гэсэн тийм амар хүчтэй хүсэлээ тэр одоо зүрх сэтгэлээ биендээ мэдэртэл ингээд өөрийгөө ингээд шахаж тэгэж хүсэж байсан тэр хүслийг одоо мэдэрсэн тэр блог тайлалтынхаа аргаар тэгээд би ингэж өөрийгөө бүр ингэж хамаг байдгаараа шахаж хүчилж хүсчээсэн энэгээр дамжуулаад надад ийм сөрөг мэдрэмж үлдсэн байсан байж тээ гэж ойлгосон. Тэгээд тэрийг хувиргалтаа хийгээд талархсан зүрх сэтгэлээр одоо тэр хувиргалтаа явуулаад дууссан. Гэхдээ би тэрэнд анх удаага байсан болохоор зэрэг нэг их ач холбогдол гэх юм уу найдлагыг бол нэг тавьж байгаагүй анзаараагүй өнгөрсөн байсан. Тэгтэл дараад нь 2-3 хоногийн дараа гинэт хүүшээ нэрээ би яарахлаар л ингээл найдраг өмөр санагдаад байдаг байсан чинь зүгээр болсон байж тээ гэсэн гинт тийм бодол төрөөд одоо хүртэл тэр ахиж сургаггүй болсон байгаа.
Ваа, гайхалтай. Ямар гайхалтай юм бэ? Гоё шүү. Ийм гоё үр дүн гаргасан. Үнэхээр гайхалтай байна. За манайхан үр дүнгуудаа хуваалцаарай. Миний За би сонсоогүй хуваалцъя. За байцгаана уу орой минь бүгдэнд орой минь маш сайн. хүргэе. Би 2025 оны 12 сард сургалтандаа элсэж орсон байгаа. Би 2021 онд тархины цус харамсалтаараа өвдөөд тэгээд фэйсбүүкээс Жайна амжийнхаа сургалтын мэдээллийг анх хүлээж авч ирсэн. Тэгээ анх хүлээж аваад за миний өвчнөд ерөөсөө л энэ л надад энэ л яг би энүүгээр л эдгэрх юм бэ гэсэн надад их төрсөн. Тэгээ намайг анх удаа сургалтанд ороход би ч ганцаараа явж байгаа. Тэгээд 2 3 4 6 дугаар мэдрэл гэсэн оюуттай байсан. Би түрүүнд нь зөндөө эмчилгээ хийдэг гэж байсан та. Тэгээд нэг л болж өгөхгүй ерөөсөө нэг л болохгүй болсон байсан. Ер нь одоо нөгөө баг ингээд самраа ичсэн гэдэг юм шиг нэг л өөрөө би ер нь болохгүй байна. Гэдгийг мэдэрч энэ сургалтанд анх удаа орлоо да. Одоо би ороод 5 сарын нүүр байна. Одоо надад гарсан үр дүнгууд би ганцаараа зүгээр явдаг болсон. Бүх мэдрэмжүүд арилсан блоко. Анх удаа би энэ блокийг миний нүдэн дээр энэ харуулсан ба. Энэ нөгөө хичээлд ороод анх удаа би ер нь энийг хаанаас хизээд авсан гэсэн чи би 10 дугаар анги төгсөөд хөдөө байхдаа нэг хүн морины нүдийг ингээд чулуугаар шидэд хагалцсан. Тэрнээс би нөгөө одоо хэлээд байгаа тэр травмагаа авсан байлээ. Ингээд 8 үе шатаар ажиллаад өн рүүгээ ороод тэгээд би одоо дэнүүгээр үр дүн гаргаад одоо би бол зүгээр одоо ажилдаа орж байгаа юм сайхан мэдээтэй байгаа. Ямар гайхалтай юм бэ? Баяр хүргэе. Та нөгөө таны хараа ямар байсан бэлээ? Та сургалтанд орж ирэхэд таны хараа ямар байсан бэлээ? За тэгээд эмчнэр танд юу гэж хэлж ирсэн? Ямар одоо эмчнэр болоод энэ нөгөө 2 3 дугаар мэдрэл чинь дандаа нүдний холбоотой мэдрэлүүд тахгүй юу? Одоо хүмүүс хэлэхэд одоо том өрөөнд нэг хүн сууж байхад яг тэрийг олж хардггүй гэсэн үг байхгүй хараа хомигдсан. Хоёр талаа захын мэдрэл нь ингээ хомигдохаар хүн хардггүй юм байлээ. Тэгээ нэг дээр төвлөрч харах юм чи хоёр тал руугаа гүйцэтгэр хүн юм харж чадахгүй. Тэр мэдрэлүүдийг л нэгтгээд эмнэлгийн хэлээр 2 3 5 6 гэсэн мэдрэлүүдээр ирсэн. Тэгээд одоо би чинь одоо тэрийг зүгээр хэлсэн шүү дээ. Зүгээр болоод би тэгэхэд ганцаараа явж чадахгүй юм олохгүй. Хараа гэхээр хараа биш. Тэгээд би ч одоо Орос руу эмчилгээнд явлаа хөх бот гэж ингээд явахгүй газаргүй л одоо урдаа идэвхчих гээл яваад байсан би ч одоо тэгээд ялсал идэвхчих юм бах энэ тэгээд болдгоо бахал. Тэгээд сүүлдээ би энэ сургалтанд ороод нөгөө блоко тайлж ихтэй даалт ухамсартайгаа холбогдоод ухаар л сургамж өгөх гэж байгаа ингээд надад хэлжээсэн. Энүүгээр дамжуулаад ямар нэгэн ийм тахир дутуу тим юм байхгүй. Ухаар л сургамжил баг өгөх гэж чамайг тэгсдий гэсэн тийм юу орж иржсэн. Тэгээд одоо би ухаар л сургамж аваад одоо өдөр алгаа ярина. Даалт ухамсартайгаа холбогдоод би баярлалаа, талархлаа гэд энэ хичээлд орсондоо би маш их баяртай байдаг хүмүүсийг бол энэ рүү ороод өөрсдийнхөө төлөө өөрсдөө яваарай л хэлмээр байна. Таны хараа одоо ямар вэ? Зүгээр л зэн штэ зүгээр одоо одоо брендинг нэгнээс одоо ташаал хацаад орох байгаа. Баяр хүргэе. Үнэхээр бүр энэ явах гэсэн чи төсөөлээд явна. Тэрнтэй одоо би бүр мартчихсан тэр мэрийг. Үгүй би тэгдэг байсан штэ гэсэн одоо би тэгж явдаг байсан чи нэр яатсан бэлээ бүр мартчихсан бэлээ хүн чи эдгэрл явагдаад байгаагаа ч мартчихдаг нэг тийм байсан чи юм шиг. Одоо тэгээ сүүлд ингээд бодохоор чи үе би нэр өвчнөө яатсан бэлээ гэд барыг тэгдэм байлээ чи тэгээд хүмүүс ар юм өөртөө итгэлтэй энэ хичээлээ сайн хийх гэж хэлсэнтэй би сургалтанд 100% хамрагдсаагаараа би бол яаж игээд энэ сургалтаа энэ сургалтаар гэдэг тийм ээ хүнд басны нэг тийм зүүн совин мэдрэмж байдаг. Тэрэндээ хөтлөгдөж би бол яг энүүгээр идэх юм байна. Би энэ сургалтанд орох хэрэгтэй юм байна. Өөр дээрээ ажиллах хэрэгтэй юм байна гэж. Би ч одоо групптэй байсан шүү дээ. Групптэйгээ зээд аваад хүн боллоо тэгвэл болдсон байлээ. Анх орохдоо нөгөө А-ээс Б-ийг би чинь 100% биелүүлсээ одоо биелүүлсэн одоо юм. Тэгээ хүмүүсийг бас бүгдээрээ ингээд
урам зоригтой амьдралдаа өөрчлөлт шийдвэр гаргаасай л гэж бодчих юм да. Үнэхээр баярлалаа. Үнэхээр мундаг, супер байна. Одоо супер гэхээс өөр одоо надад хэлэх үг үнэхээр байхгүй байна. Үнэхээр гайхамшиг гэж л хэлхий та. Баярлалаа. Би батлыг хараад Адагшаа 20 минут яг би энд ороод итгэнэ гэд би бүр өөртөө аягүй хэлжсэн ганцаараа бооцсон үзээд би яг энэ багшийн сургалтанд орё. Яг энэ хийж би бас яг өвдчөөд хүмцэн нэг юм сургалт хайд юм байлээ. Зөндөө сургалт явсан бас ингээд зөндөө сургалт. Гэтэ бас нэг хүнд чинь бас нэг тийм бас нэг мэдрэмж юу л ингээд бас нэг газар орд юм байна. Боддоо шүү. гайхалтай. Энэ бол тий хүн өөрийгөө ингээд эдгэрнэ гэдэг юм итгэл чинь өөрөө гал дээрийг айл хэдийг явцсан гэсэн үг байхгүй юу тий. Энэ итгэл өөрөө хүчтэй байдаг. Таных болохоор үнэхээр гайхалтай байна. Үнэхээр гайхалтай гэхээс өөр одоо ярих үг байхгүй. Хичээлээ сайн хийж төвлөрч сурсан 100% өөрийнхөө төлөө зүрх сэтгэлээ зориулсан байна. Өөрөө л итгэн өөр байхгүй нөө имлэгээр явсан өчнөө зүү тавиулсан би чи ардын имлэгээр явлаа гэж ард нь болдгоо байна гадагшаа явъя. За болдгоо байна. Өөртөө найдахаас өөр арга үлдээгүй шүү. Би удаангаар юм байвал за ер нь болдгоо байна. Баг ингэжсэнээс цаашаа явуул болно гэдэг. Яг муухай боддог. Өвчтөд яг муухай юм боддог. Тархилгоогоо таттай авах юм байхгүй. Тийм сонирн болдсон шүү дээ. Би тэгэрэй л гэж хэлдэг. Энэ ерөнхийдөө нөгөө клиник ангаах ухаанд чинь мэдрэлийн эсүүд бол энэ дандаа тий одоо сэрэгдэггүй, мөн түлждэггүй гэдэг ч юм уу тийм хариулт өгдөг байсан шүү дээ тий. Таны хувьд эмчнэр юу гэж хэлдэг байсан бэ? Нүд чинь гэрлийн урвалгүй болцсон энэ итгэн гэж байхгүй гэ надад шууд хэлж ийсэн. Тэгэхээр би бол дотроо би өөр хүн би итгэн гэж би дотроо болоод тэгж л би өөр хүн би иргэн. Өөрөө итгэхгүй байсан би бол итгэн шүү дээ гэж би ер нь л нэг тийм юм. Ингэж хэлсэн л үстэй би бол үгүй шүү дээ өөр хүн шүү дээ гэж өөртөөгөө байнга ингэж ярьдаг. Өөр хүн шүү би өөр хүн шүү гэж ярьдаг байна. Би нөгөө итгэлийнхаа группт ороод айгүй хогшиж би өстө айгүй өөлж ингэж ус царэг айгүй цэвэрлэгдсэн шүү дээ. Айгүй нөгөө өвдөд бүгд минь юу гэж хамаг байна гэж тэгэхээр би бүр айгүй өөлсөн. Өөрөө юугаач мэдэхгүй л ингээд уйлаалсэн. Тэгж бас их цэвэрлэгээ юм. Тэгж цэвэрлэгээ явуулсан. Тэрийгээ баян сонсдог байсан. Одоо бүр нөгөөдгөө сонсч масгүй нөгөө чинь бүр тэгээд ааштай өөрөөсөө тэгж юм шиг болоод гайхалтай. Үнэхээр гайхалтай. Би бүр та нарыгаа сонсоод ингээд өөрөө гайхаад бас ингээд бишрээд суузын. Үнэхээр гайхалтай. Супер байна. Ядаж чинь багштай бишрээд байна. Би багш яаж ийм юм яадаг юм бэ бид нар нэрэн цаг үеийн би бүр таныгаа биширж штэ. Багшаагаа биширж штэ. Би таныгаа биширж байна. Яагаад гэвэл бид нар чинь би өөрөө нэг ангаахын оюутан байсан. Тэгэхээр мэдрэлийн эсүүд нэг л одоо гинтэх өөхөх бол гэж сэрэгдэггүй гэд бид нарт ингэ тэгж заасан. Тэгэхээр та бол тэр онолыг тэр чигт ингээ үгүйсгээд үгээ эдгэрдэг гэдэг тоошин онолын бүр ингээд хатлагаа нь болоод суугаад авахгүй бидний өмнө. Тэгэхээр энэ бол гайхамшиг. Үнэхээр гайхамшиг. Гайхамшиг гэхээс одоо өөр алга байна. Танд үнэхээр одоо баярлалаа. Үнэхээр би ч ингээд тэгээд үрдэн гарахгүй байхаар надад баахан дэм уулгаал ингээд тусал хийгээд харна. Сүүлдээ би бүр эмнээс нь дэрэн дагуураа нуурцсан. Уухгүй би өөрөөр эдгэвгээд тэгээд чи ямар сонио хүн байстай нэр ингээд эмчнэр чамаар эдгэх гэж байх тийм чи ингэж идэг гээд тэгээд би бас загнуулаад бас сонирж байсан юм уу би ч бас тэгээд одоо өвцөн хүн чинь сэтгэл санаа хамраа сонирж ирсэн юм уу сүултээ зөвч байсан юм уу гэж боддоо шүү дээ би бас өөртөө итгэхгүй өөрөө мэдлгүй л тэр зүйлийг хийж байгаа байхгүй юу дэрэн дор уухгүй над юм болохгүй байх тийм баахан тэгээд энэ надад хэрэггүй гэдэг нэг үгийг уухгүй дэрэн дараа баах нэг хийсэн. Та нөгөө харгаж исэн гэсэн шүү дээ хэдэн хувьтай харалт өгж исэн бэ? Бүрөөх тогтооход намайг 85% гэж тогтоосон. 85%. Ер нь 85% чинь өндөр өндөр байхгүй юу? Тийм. Дунд чинь 55% гэж бодсон. Тэгэхээр та нар боддоо 85% харгалтай хүн бидний өмнө одоо эдгэр
штэ энэ харааны мэдрэл дарагдсан чинь одоо ингээд би зүгээр хараад явж ийн ажилдаа орцсон гэж. Та ажилдаа орцсон байх те бүр. Одоо сарын 1-ээс тушаал гарч байгаа. Вау супер баяр хүргэе бүгдээрээ. Ямар гоё юм бэ. Өдрөөс өдөрт цаахан болоод өдрөөс өдөрт хуучин амьдралдаа очиж байгаа шүү дээ бид. Хүн өөрөө ч өөртөө юм бэлээ л гэдгийг би одоо хэлмээр энэ да үзэж байгаа, сонсож байгаа хүмүүс тийм. Совдогч маань үнэхээр мундаг байсан. Хичээлээ үнэхээр сайн хийдэг байсан. Хичээлд анх орж ирж байхдаа уцаа сайн хараад хичээлээ сайн ингээ харддаггүй байсан тий. Би дахин боёка тий. Би өвсөн юм шүү. Дахиж надад хэлээрээ гэж. Тийм байсан. Тэгээ ганцаараа явж чаддаггүйсэн. Одоо бол офис дээр ирээд бичигнээс уулзалтанд ороод гүгээд ганцаараа явж байгаа. Бүх зүйлийг маш сайн тод харж байгаа. За тэр байтугай хитрээсээ босч чадахгүй тий. Хитрээсээ боцохгүй гэж хүмүүс хэлжсэн болол боломжгүй гэжсэн бол тэр боломжгүйг өнөөдөр боломжтой болгоод хитрээс босох битгээл ингээд гадуур өөрөө гүгээд явж байгаа. Үнэхээр би бол баяр хүргэе. Үнэхээр гайхалтай үр дүнтэй гаргацсан. Тандаа баяр хүргэе. Гайхалтай. Баяр хүргэе. Үнэхээр гайхамшигтай. Үнэхээр супер байна гэж би бол одоо ингээд багш хүний хувьд те миний нөгөө хүсэл гэх юм уу те жинхэнэ одоо ингээд доктороос ингээд хайр гэдэг зүйл байдаг шүү дээ. Унтардаг, өөрийн ирэхгүй те ингээд сургалтанд ингээд ороод исэн хүмүүс маань ийм үр дүн гаргана гэж би бүр ингээд төсөөлж байгаагүйгээр та нар маань үр дүн гаргаж байгаа. Үнэхээр одоо талархаад, баярлаад бүр гайхалтай. Би бүр анхаа Бойкагаас ингээд сонсонгуудаа вау ямар гоё юм бэ. За яасан гинэ гэж дахин сонсоод дахин асуугаад би бүр тэгээд исэн. Үнэхээр гоё байна. Баяртай байна. Тэгээд хүн нөгөө аврах сэтгэл зүйлгээд байгаа шүү. Би ч өөрөө өвдсөн эдгээгүй сургалтанд дөнгөж авчаад би нэрээ бодлого юм байна, чадах юм байна гингүүтээ бас нэг багштай ингээд шууд уулзсан ингээд одоо яаж өөр хүнийг эдгэх үү? Яаж өөр хүний даалгавар сонсохгүй нэвтэх үү? Хааны асуулт өөрөө яагаад гэв. Тэгж хэлсэн шүү дээ би ч. Өөр хүнийг бараг эдгээд тэгэл яаж эдгэх үү? Гэтэл өөр хүн рүү яаж эдгэх үү гэж. Үнэхээр гайхалтай. За одоо тэгээ манай үнэхээр гайхалтай манай Жайна багшин дээр зохиосон тэр бясалгал үнэхээр би бүр ингэ унтаж чадахгүй за нойрмор хүрхгүй юм бол за тэр бясалгыг бол сонсоход за тэгээд ерөөсөө шууд унтна би өдөр болгон бүр тэр ингэж бүр ингэ нэг тийм гоё бүр ингэ энэ байгаа ертөнцөөс ингэ шал өөр ертөнд очсон юм шиг нэг тийм мэдрэмж авч байгаа байхгүй бүр тэс өөр мэдрэмж авч байгаа байхгүй бүр тэгээ бясалгалыг би бүр сонсчод яасан гоё бясалгал зохиод тийм багшаа баярлалаа гэж нөгөө сэтгэл дээр бичээл тэгээ бясалгалууд байна. За тэгээд тэр нөгөө техникүүдийн тийм ээ техникүүдийг ингээд бүр сайхан сонсоод тэгээд ингээд бүр ойлгоод сонсоод тэмдэглэж аваад ингээд явхад бол маш их ухаалал хүнд ингээд өгж байгаа байхгүй юу. Ерөөсөө үнэхээр гайхалтай. Тэгээд тэр хүн блог тайлаад нэг ухаар сургамж авч байгаа юм тийм ээ. Блог тайлангууд чи үндсэндээ хүн чинь нөгөө нэг тийм ингээд хайрыг мэдрэхээр хүн дотроос ингээ хайр ундрахаар бүх зүйлд ингээд хайраар хандхаар айгүй ухаалаг авдаг юм билээ л дээ. Жишээ нь одоо ингээд нөхрийгөө ойлгохгүй байлаа гэж бодоход чинь ингээд тэр хүнийг тэг би ингээд одоо жишээ нь би нөхрийгөө чи ингэ тийгээд байгаа чи миний эго юм шиг билээ л дээ. Тэгмүүд чинь яг ингээд ухаар сургамж авангууд чинь би нөхрийнхөө өмнөөс өөрийгөө ингээд тавиад одоо тэр хүний өмнөөс бодоод үзэнгүүт чинь үнэхээр миний буруу байгаад байгаа байхгүй юу. Гэх мэтчлэн ингээд тэгмүүд чинь тиймэрхүү байдлаар ухаал авангууд чинь ерөөсөө ухаар сургамж авангууд чинь ерөөсөө хүний чинь амьдрал шал өөр болоод одоо миний харилцаа хүмүүстэй харилцаа өөр болонгууд чинь над руу тэр хүмүүсийн хандж байгаа хандлага нь өөр болоод ерөөсөө эргэн тойрон тэр чигтээ одоо хувирал өөрчлөлт дандаа сайн хувирал өөрчлөлт явагдаж байгаа нь бүр үнэхээр гайхамшигтай. Тэгээд тэр ятгаа гэр бүл ажил тийм ээ эргэн тойронд байгаа бүх хүмүүс үнэхээр гайхаж байгаа юм чинь яагаад ингэ өөрчлөгдөж гэдэг. Тэгээ Бажайна багштай үнэхээр талархдаг нэр яаж тийм мундаг гой техникүүдийг зохиож чадсан юм бол доо гэж бүр үнэхээр биширдэг. Тийм нэр спортын техник бүр үнэхээр супертэй. Ер нь бүх хичээлэлдээ супер байдаг.
блог тайлт байна. За тэгээд ил хумсраараа ойлгож авч байгаа бидний нөгөө мэдрэмж ба харилцаа гэдэг хичээлүүд байгаа шүү дээ, тий. Тэрэн дээрээс хүн ил хумсраар айгүй их тэгж одоо блог баг тайлдаг юм шиг байлээ. Миний бодлоор би өмнө нөгөө түрүү хэлэхдээ нөгөө бодлын хүлээсэнд айгүй байдаг гэсэн гэсэн шүү дээ. Тэр маань яаж тайлгдсан гэхлээр тэр ил хумсраараа авсан мэдээллүүдээр би тэрийг тайлж чадсан байлаа. Тэр нөгөө тараамаа сэтгэлийн шарх гэдэг байгаа болохоор яг 6 болон 8 үештараа ажиллаа тайлсан байгаа байхгүй юу? Тэгээ багшийн нөгөө бяцлал дээр яг өөрхийн мэдрэмжийг нэмээд хэлэхэд би өмнө өөрөө нэг сүүлийн 3 4 жил ингээд бяцлал сонирхоод нэг 2 3 төрлийн бяцлал хийж үзсэн яг тасралтгүй. Тэгэхэд би ингээд өмнө яг ингээд таранс байдалд орох зорилготой байж байгаа шүү дээ, ямар бяцлал хийсэн. Тэгээ хийж яхад нилээ хүчилж ингэж хичээж байж магадгүй жоохон ууланд гараад чинь жоохон байгаль дээр таранс байдал сайн ордог байсан бол одоо ингээд багшийн одоо техниктэй бяцлаглыг хийхээр гэртээ ингээд зүгээр сууж байхдаа нэг 10 минут 20 минут хийхэд ингээд яг тэр таранс байдалд аягүй гоё ордог байхгүй. Тэгээд тэндээ орчхоор ингээд нэг бууж ирмээргүй юм шиг ингээд тэндээ нэг байгаад аймаар юмсан надад яг тэгдэг бүр. Тэгээд бүр үнэхээр үндэл супер хэлүүд маань тийм бодлого тайлбар угаасаа хүн болгоны ингээд бодлыг шийдэж जैन тий. Дээрэс нь манай энэ бяцлал байна тий. Бүр хийх болгонд л яг тэр гоё таранст ороод үнэхээр нөгөө 3 4 жил хайгаад байсан бяцлал маань бүр давхар энэ дотор явж байгаа хөө зүгээр бонус болоод. Гэр бүлийн харилцаанд бас айгүй хөөрчлөлт гарсан. Ямар өөрчлөлт гэхлээр зэрэг би нөхөртөө хэлсэн байхгүй юу? Би нөө их айцтай аимхаа ганцаараа үлдэхээсээ тэгээд жоохон тийм болохоор нөхөр ойлгохгүй ямар төвхтэй насанд хүрчээд энэ насн дээр айлаа майлаа гэд хөөхтөштэй энэ гэсэн шиг жоохон тиймэрхүү зарим нэг миний зан харилцаа зан характерыг хүлээж авдаггүй зангууд бас нөхөрт нэлээд байдаг гэсэн байхгүй. Тэгсэн чинь энэ сургалтанд орсныхаа дараа би ингээд Далд Ухамсар гэдэг хүний 95-аас 96% удирддаг юм байна. Тэгээд энэ төргээд одоо эндээс ойлгосон ойлголтуудаа нөхөртөө хэлээд тэгээд нөгөө нэг айцсаасаа салсан айцсийнхаа айцтай нөгөө нэг блог одоо юу лээ айцсаасаа салсан баггүй юу. Тэр нь яаж хувиргалт явсан гэхээр зэрэг блог тайлалтаар тэр багшийн техникээр ингээд айцсаасаа салсан арга маань 2 настай үе рүү маань очсон. Тэгээ 2 настай үедээ яасан гэсэн чинь ингээд айгуу сайн миний хувьд болохоор яг ингээд кино үзэж байгаа юм шиг тийм мэдрэмж орж ирсэн. Тэгээд нэг өглөөний 10 цагийн үеийн зөөлн дулаахан нартай тэгээд тийм нэг өдөр ингээд ганцаараа ингээд 2 настай хүүхэд ганцаараа ингээд хүн хайгаад байгаа юм шиг мэдрэмж төрсэн байхгүй. Тэгээд энэ одоо тэр хүүхэд рүү ингээд би өөрөө ирэхгүй энэ хэнийг хайгаад байгаа юм болоо гэж бодоод ингэсэн чинь яг тэр хүүхдийн бие рүү орчиж байгаа юм шиг мэдрэмж төрж ирсэн ээ. Эгчигээ хайгаад байгаа мэдрэмж төрсэн байхгүй юу. Тэгээд эгч харагдахгүй тэгээд би ингээд их тийм айсан мэдрэмжийг авсан. Тэгсэн чинь айсан мэдрэмжийг авсан байсан. Тэгээд тэр хувиргалтыг ингээд блогийг тайлаад дуусны дараа яасан гэсэн чинь тэр айх мэдрэмж ерөөсөө орс урггүй алга болсон. Тэгээд нөхөрт хэлсэн байхгүй энэ багтаа ингээд авсан тэр одоо мэдрэмжээс тэр одоо бидний би мэдрэлт ингээд хадгалагдчихдаг юм шиг байна. Тэгээд ингээд том болсон ч гэсэн хадгалагдсан учраас тэр ингээд арилтгүй учраас би юм аймхаа байсан юм шиг байна. Одоо яхаа болцсон гэдгсэн чинь нөхөр тэрнээс хойш ингээд бүр надаас илүү энэ сургалтыг ингээ хүлээж аваад тэгээд бүх одоо сөрөг тэр зан чанар гэдэг бол хүнд бага багт нь санаатай санамсаргүй үед одоо би болсон зүйл юм байна гэдгийг ойлгочихсон. Тэгээ өөрийнхөө зан аран шин хүртэл би тийм байж магадгүй гэд өөр дээрээ хүртэл айгүйх анхаарал тавиад намайг одоо ямар ч авир гаргаж яасан хүлээж авдаг болсон. Тэгээд зүгээр удахгүй наадхаа бүгдийг найрлагчих болохоор санаа зовтолтгүй гэдэг. Одоо миний бүр ингээд ямар ч зүйлийг хүлээж авдаг болсон учраас би одоо бүр айгүй ингээд өөрийнхоороо нээлттэй сөрөгч байсан, эрэгч байсан нээлттэй тэглээгээд одоо даврна гэж байхгүй л та мэдээж сөрөг зан гарангууд яагаад ийм сөрөг зан гарч байгаа юм болоо гэх ингэнгүүт зүгээр асуудал аваа учраас гэд ингээд тайшруулаад тэгээд ирдэг болсон болохоор одоо ингээд ерөөсөө ямар ч тийм сөрөг тийм мэдрэмжийн харилцаа гэх юм уу байхгүй болохгүй. Их гоё тийм гэр бүлийн уур амьсгалд орсон байгаа. Бүх юм тайлаагүй ч гэсэн ингээд ил хумсраараа маш их өөрчлөлтийг авсан байгаа.
Баярлалаа. Ямар баярлалаа. Баяр хүргэе. Та айцаасаа салсан бай тий. Би нэг байлдаантай кино үзэж чаддаггүй байсан байхгүй юу? Ерөөсөө би юм том болцсон ч гэсэн байлдаантай кино тэгэл муу мухаа жоохон сөрөг юм гарвал би ухтаагаад хэрвээ үзчих юм бол шүн зүгтээд унтчихсан гэдэг. Би сургалтанд ороод нөгөө тэр байлдаантай кино үзэж чаддгүйгаа тайлсан чинь 3 дугаар ангид байхдаа нэг тийм алаа идэтэй кино гараад тэрнээс блок авсан юм би тэрийгээ тайлаад 3/18-нд өртөг үзэг нөгөө нууц төвчөө кино үзэлсэн чи би юус айж байхгүй юу үлээ гэж тэгэхэд мэдсэн шүү дээ. Би яагаад ингээ хүн аянтаа алаад буудаад тахч айхгүй байгаа юм бол гэсэн. Өө нэр одоо сургалтын суугаад тэгсэн юм шүү дээ гэж би мэдсэн. Тэгээд биен дээр яаж мэдрэгдсэн гэхээр энэ чэйжэнд өвчнөний ард айгүй тийм сайн хүнд мэдрэмж байсан. Тэр яг айцыг мэдэрч явах үед тэгээд тэр хүнд ийм чулуушигч гэх юм уу айгүй хүнд мэдрэмж байсан. Тэгээд тэр ингээд гарцны дараа ерөөсөө ингээд чээж маш хөнгөрөөд ингээд шал өөр мэдрэмжтэй болоод ирсэн. Тэгээд тэр айцын мэдрэмж алга болчихсон. Тэрнээс хойш ахаад одоо тэр нөө мэдрэгддэг айцаа ингээд бодох гэхэлэр төхөө ингэж айдаг байсан ч тэгээ бодох гэхэлэр ерөөсөө ингээд ерөөс төсөөлөгдөхгүй байгаа байхгүй юу? Тэр нь их сонир санагдаад бүр ингээд төсөөлөгдөхгүй. Хүн чинь ингээд өнгөрсөн юмад дурсаж төсөөлөхөд орж ирдэг штэ мэдрэмж. Тэгэхэд ерөөсөө тэр орж ирэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр бүр ингээд бие сэтгэлээс бүрэн дүр ингээд гараа явчихж байгаа муу ингээд алга болчихж байгаа болохоор ахаад тийм одоо сөрөг мэдрэмж байхгүй болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр үнэхээр ингээд төгс гэхгүй юу. Үнэхээр гоё санагддаг. Нөгөө хүмүүсийн хэлдгээр ховсыг баг ингээд өөртөө хийгээд дарсан гэдэг чинь ховс гэж сайн мэдэхгүй л дээ хийлгэж байгаа болохоор гэтээ ингээд балакуудаа ингээд тайлсны дараа ингээд жихнээс нэрээ ховстуулсан юм уу ингээд надад програм байхгүй юм бэ гэд гайх ч юм уу нэг тийм буцаад нөгөө тэмдэглэлийн тэр харахаар ямар сони юм бэ гэж их мэдрэмж. Гэтээ нэрээ яг ингээд ховс гэдгийг сайн мэдэхгүй. Харин тийм мэдэхгүй дээ. Тэгээ энийг болохоор би зүгээр биеийн хуримтлагдсан тэр одоо сөрөг мэдээлэл алга болчлоо л гэж ойлгоод байгаа. Хажиг магадгүй бараг дахин програмчлаад байх шиг байна тий. Өмнөх хуучин програмаа устгаад одоо шинэ програм суулгаач гэдэг юм уу тий. Тэгэж яваад байдаг шиг санагддаг ш надаа. Тэгэл би нөгөө ховсыг тэгээд байгаа юм шүү тийм ээ. Одоо нөгөө ховсыг идэхгүй ч гэсэн магадгүй ховс гэж байвал яг л ингэдэг байх гэх тий. Хүний болохгүй байгаа мэдрэмж мэдээлэл тэрийг устгаад шинэ гоё юм эрг юм суулгадаг байх гэж бодоод байна. Тийм зөв юм манайхаа тий. Програмчлалт суулж байгаа үйл явдал болохоор айгүй гоё. Миний хувьд одоо энэ сургалтанд ороод анх 12 сард орсон. Энэ сургалтанд орохоос өмнө өөртөө маш их итгэлгүй, өөрийгөө сонсдоггүй, хайрладаггүй тийм хүн байсан. Энээс болоод маш их ингээ уналтанд орсон. Өөрийгөө ер нь сонсно гэж юу байдаг гэдгийг ерөнхийдөө мэдэхгүй шахав. Тийм хэмжээнд өөрөөсөө холтцсон байсан. Тэгээд хамгийн том одоо яаж одоо өөрийгөө хайрлах вэ? Өөрийгөө яаж сонсох вэ гэдгийг би айгүйх бодож бүр ингээд өөрийгөө сонсохгүй хайрлахгүйгаас болоод миний бие айгүйх өвддөг тий. Зүгээр ингээд даарах төдөд миний хоолоо өвддөг. Нэг юм амархан ингээд өвчин тусгаад идэг ч тийм ээ. Юуных гэдгийг мэдэхгүй, шалтгаанаа мэдэхгүй. Тийм хэмжээнд тэгэл ерөөсөө л хүмүүст ингээд гомдоор тэгээ хүн болго ингээд надад л одоо муухай хандаад байгаа юм шиг ийм сэтгэл зүйтэй анх орж ирсэн. Тэгээд энэ бүхнийгаа эргэж хараад ерөнхийдөө нөгөө багшийнхаа хичээлийг сонсоод ингээд хэрэг би өөртөө маш их итгэлгүй блог дээр хамгийн түрүүнд ажилласан. Тэгээ энэ итгэлгүй блогыг би хамгийн анхаарал суулгаж авсан бэ гэдгсэн чинь 6 настай үедээ нөгөө бага ангидаа нөгөө самбарын өмнө багш нар гаргадаг ч тээ. Тэгээ нөгөө самбарын өмнө гаргаад тэгээ самбарын өмнө гаргасан чинь яана би ингээд энийг хэлж чадахгүй штэ гэд ингээд айгаад ингээд хүүхдүүд шоолцсон. Тэгээ тэрнээс хойш ингээд өөрийгөө олны өмнө гарахтай айцтай, өөртөө итгэлгүй, дандаа нэг юм хоошоо суудаг ийм мэдрэмжийг өөртөө суулгаад авсан байсан. Тэр үедээ багштай хэлж чадаагүй мэдрэмжээ болохоор трансформац хийх явцдаа одоо багштай өөрийгөө илэрхийлээд хувиргалт хийсний дараа ингээд миний тэр мэдрэмж тэр хүнд одоо цээжин дээр дарж исэн мэдрэмж маань бүр ингээд маш гоё юм цэцэг болж хувирж исэн. Тэгээ би ямар гоё юм бэ гэд ямар гоё хувиргалт хийж вэ гэдэг. Тэрнээс хойш ерөнхийдөө өөртөө итгэхгүй итгэлгүй байдал маань ер нь л арилсан.
Тэгээ нөгөө өөрийгөө яаж хайрлах вэ, яаж сонсох вэ гэдэг нөгөө багшийнхаа нөгөө дотоод хүүхдээ гээд бясалгал дээр өөрийгөө дотоод хүүхдээ харсан чинь над руу хараад бүр ингээ харахгүй буруу харчаад бүр ингээ амар уйлаад исэн. Тэгээд бүр тэгтэл нь их өөрийгөө гомдооцсон. Ингээд бүр сонсоогүй холтцсон тийм мэдрэмжтэй яаж агаад өөрийгөө дахин олж аваад одоо ер нь бол юм л бол ухаарал сургамж аваад бясалгал хийгээл яг л ингээд дотоод хүндээ ер нь алхам тутамдаа шийдвэр гаргахтаа өөрийгөө сонсдог, хайрладаг болсон. Тэгээд та бүхэндээ багштай маш их талархаж байгаа шүү. Баяр ямар баяр гайхалтай. Хүн чинтэй насан туршдаа итгэлгүй болж явснаас 20 минут те өөртөө ажиллаад өөрийнхөө эрхчлөөд байгаагаар амьдрах чинь хамгийн том одоо үр дүн баггүй юу гайхалтай. Баяр хүргэе. Үнэхээр супер байна. Баярлалаа. Өөртөө итгэлгүйгээс гадна бас маш их олон блог төгнөө их гомддог гэд бид тэгж ирсэн. Их гомдох тусмаа ингээ хүн цээжин дээрээ зүрхэн дээрээ дараад зүрх бас айгүй хөвддөг байсан. Тэгээд нөгөө энэ итгэлийн блог, гомдлын блогуудаа ингээд баг багаар ингээ хувиргал тэгээд ажиллаад эхэлсэн ш. Одоо ер нь анзаараад байгаа зүрх мөрхний асуудал байхгүй болсон. Их өвдөж өгдгөө болсон. Тэр асуудлууд маань шийдэгдсэн юм биш үү гэдгээ ингээ яваандаа ерөнхийдөө ингээд блогуудаа тайлаад ирэхээр ойлгож байна. Ер нь өдөр тутамдаа ямар сайн бүртөөгийн сэтгэл зүй блогуудаа тайлаад одоо ер нь айгүй их аз жаргалтай ингээд амар их өөртөө итгэлтэй өөрийгөө л хайрлая гэдэг. Би ч өөрийгөө ер нь хамгийн сүүлд нь тавьдаг төрлийн хүн байсан байхгүй. Тэгээд хамгийн түрүүнд одоо өөрийгөө хайрлаж сонсох одоо өөртөө болон бусдад одоо хамгийн гол нь хайр төгөөд энэ сайхан мэдрэмжийг би өдөр болго өөртөө аваад авахыг хүсээгүй те эргэн тойрныхондоо манай гэр бүл ч гэсэн гэр бүлийн хүн хажууд хүн маань хамгийн түрүүнд маш их өөрчлөгдсөн. Би маш их хөдөлгөөн байсан бол би хайраа илгээгээд ингээ арай өөр болоод ирэхээр гэр бүлийн уур амьсгал хүртэл өөр болоод нөхөлж өөр болоод хүүхдүүдийн уур амьсгал өөр болоод тэгээ ингээд гадаа одоо те таньдаг хүмүүс маань хүртэл одоо ямар их өөрчлөгдсөн юм бэ? Чи яасан юу хийсэн ч юм уу те нэг тийм. Ингээ бүгдийн ингээ ярмаар санагдаад ингээд бүр ингээ байж яддаг. Тийм сэтгэл зүйтэй. Өдөр болгон талархал хайр дөрн л байгаа. Ер нь өглөө болгон хамгийн түрүүнд сэрээ талархал хэлдэг болсон. Маш их одоо амьдралдаа, уршгуудаа тий багштай одоо бүхий л хүмүүстэй өөртөө ингээ талархал дүүрэн л амьдарч байгаа. Ямар гоё. Хамгийн чухал өөртөө байна л гэж бодож байна. Гайхалтай. Одоо манай постнууд байдаг тий өөрийгөө хайрал гэдэг ийм постнууд зөндөө байдаг шүү дээ. Та бүхэн ч гэсэн анзаарч байгаа бах тий. Тэгэхээр заримдаа нөгөө хүмүүсийн комент байдаг. Ингээд хүнийг ингээ өөрийнхөө амиа бод гэдэг тий. Одоо тийм л зүйлийг ингээд сурчлаад штэ гих мэтчлэн иймэрхүү комментууд бас байдаг байхгүй юу? Тэгэхээр хүн яг үнэндээ эн чинь өөрийгөө хайрлна, өөрийгөө ойлгоно гэдэг чинь амин хувиар хичээж байгаа зүйл багт биш байхгүй юу? Хүн өөрийгөө хайрлаж, өөрийгөө хайраар дүүргэсэн хүн л жинхэнэ эргэн тойрондоо хайраа түгээдэг. Тэ? Тэгэхээр тэрний одоо яг бодит үр дүн гаргасан одоо жинхэнэ бодит кейс маань өртөө маань сууж штэ тий. Тэгэхээр хүн өөрийгөө хайрлж ижил бусдыг хайрладаг, жинхэнэ нөгөө хайраа түгээдэг. Тийм болохоор өртөөдөө баяр хүргэе. Баярлалаа гэж одоо сургалтанд маань орж ирэх гэж байгаа хүмүүстээ хэлмээр байна. Тэр гоё үр дүн гардаг шүү. Би одоо яг гэр бүлийн одоо ээж хүн, эхнэр хүн тэгээд одоо эмэгтэй хүмүүс л өөрчлөгдөхөөр гэр орон одоо бүхий л хүмүүс ер нь өөрчлөгддөг юм шиг надад санагдсан. Ерөөсөө тийж бодохоор одоо Монголын маань тэ энэ ээжүүд, эмэгтэйчүүд, эгчнэр бүгдээрээ ингээд тэ энэ сургалтаар дамжуулаад өөрийгөө өөрчлөөсэй. Тэгэх юм бол эргэн тойронд ч юм байгаа бүх хүмүүс өөрчлөгддөг юм байлээ. Энэ бүр үнэхээр гайхамшигтай. Ингээд намайг өөрчлөгдөнгөд яасан гэхээр охин маань ингээд өөрчлөгдөж эхэлж байгаа байхгүй. Тэгээ охин маань өөрчлөгдөнгөд чинь хүүрүүд амжиж байгаа байхгүй. Надаас ингээд нөхөрлөд амжиж байгаа байхгүй. Тэгээд ингээд надаас эхлэнгүүдрээс хүүхдүүд рүү ингээд нөгөө миний хайр ингээд дамжаад очингууд чинь тэндээс ахаад хайр салбарлаад ингээд явж байгаа байхгүй юу.
Яг үнэ. Тэгэхээр ерөөсөө Монголын бүх эмэгтэйчүүд минь ингээд гоё хайрыг түгээгээч. Тэгэх юм бол энэ Монгол орн айгүй сайхан хөгжинөө. Тэгээ урайлж байна. Тэгээд манай дотоод гэрэл сургалтанд бүгдээрээ хамрагдаач. Үнэхээр хайрыг түгээгээч гэж би одоо уриалмаар байна. Тэгээд өөрсдөө ингээд өөрчлөгдөд айгүй юм гоё мэдрэмжтэй байхаар бүр хүмүүс яг ингэж мэдрээсэй гэж үнэхээр хүсэж байгаа байхгүй тий. Хүн болгонд Хүн болгонд л тодорхой хэмжээний их баг асуудал шүү дээ. Тэгээ би өнөөдөр бодож байлаа л да. Магадгүй манай Монголын хуваамины 5% л дээ энэ сургалтыг авах шаардлага байж магадгүй бодоход байсан. Одоо өргөж бодохтой шүү дээ. Максимум да 5% л нэр энэ тийм сургалт авах шаардлагагүй одоо магадгүй тэр удам судар гений мэдээлэлтэй бүх юм тэгэхээр асуудал явж байж болно. Тэгэхэд 95% хүн заавал авах хэрэгтэй юм санагдаад байгаа байхгүй. Үнэхээр нэр энэ гоё хэмжүүдийг бид нар одоо ингэдсэн чинь бүгд ингээд дэлхийн өнцөг болон бүрээс цагаа зарцуулаад ингээд ороод ирсэн байна шүү дээ манай багш нар гэдэг. Тэгтээ бидний гол зорилго юу вэ нэ гэхээр яг л ингээд бидний авсан байгаа энэ мэдрэмжийг тэнд нэг хүн аваасаад ядаж нэг хүн үзээд ч гэсэн энэ сургалтын цуй гэдээ ороод шийдээд ороод ирэхэд тэр хүний цаана ганцхан тэр хүн биш магадгүй 5 гэр бүл 10 найз нөхөдгээд ингээд салаалаа явчих واخхой. Тэнгүүд би нэг лайвд оролцох хүсэлтийг юу гэж харсан гэхээр эн чинь гоё бас буян юм биш жижигхэн ч гэсэн магадгүй ингээд бидний яриаг сонсоод нэг хүн шийдэж ирчүүл би ингээд бусдад ингэж гоё айгуу гоё өглөө өгч штэ тий баг магадгүй ингээд сая төгрөг ч юм уу ингээд бэлэн өгснөөс илүү хүний одоо нэг тэр гоё дотоод гэрлийг асааж дотроос ингэж гоё чөлөөлөгдөнө гэдэг нь бүр мөнгнөөс илүү үн цэнтэй маш гоё тийм одоо өглөг буян ч юм уу байх ах гэж бодсон. Тэгэхээр одоо лайв үзэж байгаа юм байгаад үнэхээр хэрэгэлцэл өөрийгөө сонсоод ороод ирээрээ бүрэн гэж үнэхээр чи сэтгэлээс бүгд хүсэл сууж байна. Тий. Бүр нэр яг үнэ. Сая багшийн ярьдаг байна л да хүмүүс өөрийгөө хайрлахлаар хувийн ачаас үзэл гэдэг. Яг тэрэн дээр чинь миний хувьд бол бас яг тийм байхгүй. Би өөрийгөө ингээд дандаа хоош нь тавиад дандаа ингээд түрүүлж харилцагчаа ингэж боддог. Тэгтэл яасан бэ гэхээр зэрэг удаан хугацаанд ингээд хүмүүсийг ингээд өөрийнхөө өмнөр ингээд тавиад ингээд ахлаар хүмүүс ерөөсөө анзаардгүй юм байлээ. Өөрт нь анхаарал тавьж ийн, санаа тавьж ийн гэж хардггүй. Угаасаа нэг тийм дорой буурай, юмны ард дураа ордог юм шиг тэгэж ханддаг. Тэгээд бүр ингээд сэтгэл гаргаж байгааг огт мэдрэхгүй ингээд нэг тийм төвшин тогтооцсон юм шиг тийм хандлага руу яванд орчихдаг юм шиг сүүл рүүгээ санагдсан. Тэгээ сэтгэл маань ч үн цэнгүй, хандлага маань ч хүнд мэдрэгдэхгүй тийм төвшин рүү очт юм байлаа. Тэгээ дээрэс нь тэгэж ингэж дандаа бусдыг ингэж төрүүлж тавьж өөрийгөө ард тавьсаар нэг мэдсэн чинь өөрөө ч бараг сүүл рүүгээ тийм идэвхгүй байдалд орчихсон. Тэгээд гиг гинтхэн ингээд айгүйх юу лээ өөрөө ингээ хоосроод ирдимээ л та тэр чинь өөрөө мэдлэхгүй ингээд өөртөө анхаарал тавихгүй хайр тавихгүй тэгээд өөртөө анхаарал хайр тавихгүй байгаа хүнийг хүн хүндэлж анхаарал хайр тавьдгүй юм бэлээ. Тэгээд ирэхлээр зэрэг ингээд нэг мэтгээд ингээ энерги ингээд одоо энэ сургалтаар тэгж ойлгосон баггүй юм. Урд нь одоо өөрөө ороог байхдаа тэрийг мэдэхгүй байгаа штэ. Тэгсэн ингээд энерги ингээд аяндаа сулраад алга болд юм бэлээ. Тэгээд чи өөртөө анхаарал тавиач чи өөрийгөө хайрлаач гэсэн чинь юу гэсэн үгийг ойлгож чадахгүй байсан. Өөрийгөө хайрлна гэдэг чинь яг юу гэсэн үг юм бэ гэдээ ерөөсөө төсөөлж чадахгүй. Юуг хайр гэдэг ингээд бүр сүүл рүүгээ бүр энгийн нэг юмыг хүртэл ойлгохгүй болтлоо ингээд амьдралын балансаа алдчихсан байсан гэж одоо хэлж болохоор сэтгэлгээнийхээ балансыг алдсан байсан. Тэгээд өөрийгөө хайрлна гэдэг ингээд төсөөлөд ингээд ирэхлээр зэрэг яага ерөөсөө ойлгохгүй байжгаад багаар ингээд өөртөө анхаарал тавиад би ч гэсэн бас хүртэх хэрэгтэй юм биш үү? Би ч гэсэн бас хүн ингэж гоё юмыг хүртэж яхад би ч гэсэн хүртэх хэрэгтэй. Хоёрхан юмыг ганцхан юмыг чинь заавал энэ хүнд өгөх биш. Би бас хүртэж болно штэ гэдэг. Ингээд хүчлээд ирэхэд эхлээд ингээд айгүй хийвгүй өөрийгөө яллаатж байгаа юм шиг ингээд хуваачихгээд байгаа юм шиг мэдрэмж төрж ирж ирсэн аа дараад нь яасан гэхэлэр зэрэг өөрийгөө хайрлах болоод хуваачих хоёр чинь шал өөр мэдрэмж юм байна гэдгийг мэдэрч авч ирсэн. Тийм одоо бол би ингээд ялгаа салгаад хэлчих чадахгүй юм л та. Гэхдээ шууд ингээд сэтгэл болвол шал өөр одоо юу гэдэг жоохон аз жаргалтай гэх юм уу, тайван гэх юм уу, өөрийгөө ямар ч гэсэн өөрийгөө өвтгөхгүй мэдрэмж гэх юм уу та. Өөрийгөө хайрлах гэдэг бол өөрийгөө өвтгөхгүй мэдрэмж. Тэгээд
Тий. Тэгээд өөрийгөө өвдөхгүй мэдрэмж тэгээд хувь хичээх гэдэг чинь болвол боломж байсаар байтал өөрийгөө одоо хувь хичээнэ гэхээр чинь ямар ч мэдрэмжгүй тэгээд нэг бусдыг өвтгсөн өөрийгөө одоо сайн мэдхгүй байл та хувь хичээхийг. Ямар ч байсан өөрийгөө хайлна гэдэг бол өөрийгөө өвдөхгүй мэдрэмж юм байна гэдгийг л маш сайн мэдэрч авсан. Тэгээд өөрийгөө хайлах хувь хичээх хоёр бол шал хоёр өөр мэдрэмж хандлага юм шүү гэдгийг хэлмээр байна гэхгүй үзэж байгаа хүмүүстэй. Тэгээд яг энэ дотоод гэрэл сургалтанд суугаад ирэхлээр зэрэг тэр мэдрэмж гэдэг ямиг маш сайн одоо ялгаж салгаж харж чаддаг болд юм байна. Мэдрэмж хийгээд одоо бодол санаа би өөрийгөө өдөр болго ингээд удирдаад бодоод явж байгаа бодол одоо ноёлогдсон байгаа яг бодит авж байгаа мэдрэмж хоёроо ерөөсөө ялгаж хардаггүй мэдрэмжээ хэтэрхий дараад бодолдоо ноёлогдоод амьдардаг юм шиг санагдсан. Тэгэхээр зэрэг энэ сургалтанд ороод ирэхлээр зэрэг тэр мэдрэмж гэдэг юм их сонсно гэдэг эхлээд бол надад айгүйх хэцүү байсан. Гэтэ сүүл рүүгээ мэдрэмжээ сонсож чаддаг, мэдрэмжэн дээрээ анхаарлаа төвлөрүүлж тогтож чаддаг болж ирж байна лээ. Тэгээд ирэхлээр зэрэг амьдралыг бодитоор харж чаддаг, бодитоор жоохон үнэлэмж газардаж ирсэн тэр мэдрэмж бол илүү хөгжиж ирсэн гэж хэлмээр байна. Бид нар ч одоо хайрлна гэдгийг чинь өөртөө нэг үнтэй хувцастэй хум сургаа бодуулаад нүүр амаа янзлж байгаагаа энийгээ ерөнхийдөө өөрийгөө хайрлаад байна гэж боддог байсан юм байл дээ. Тэгэхээр яг өөрийгөө хайрлна гэдэг чинь бол энэ үйл явдалтай энэ өөртөө шинэ хувцас авч өгч юм бол биш байсан юм байна. Өөрийгөө хайрлна гэдэг чинь өөрийгөө сонсохоос эхэлдэг юм байна. Тайван байхаас эхэлдэг юм байна. Дотгошоогоо өнгөгийг л те энэ сургалтын дээрээс яаж өөрийгөө хэрхэн хайрлах вэ гэдэг хариултыг та нар маань олж авъя шүү. Одоо яг надтай адилхан ингээд өөртөө нэг гоё юм авч өгчөөд өөрийгөө хайрлаад байгаа штеп. Би чамайг хайрлаад байгаа штеп гэдэг ингээд хэлээд байгаа. Энэ бол буруу байсан шүү гэдгийг бас та нартай дахин хэлмээр байна. Нөгөө баярмаа сая ярьжсэн нөгөө юу яахаа шээс үрдэг гэдэг штеп. Тэгсэн чинь нөгөө саяны өнгөрсөн 7 хоногт хоёр хоногийн өмнө нөгөө нэг яахтай бүгдээр амар эмгэгтэйчүүдийн талаар ярилцаад гоё ярилцсан гутаа блог тайлсан штеп. Тэгсэн чинь нэрэ миний нөгөө би бас их тэгдэг гэсэн аахгүй. Өглөө ингээл яар сандрангууд ингээ шээс үрдэг гэсэн чинь тэр мэнэр алга болсон байна. Сая анзаарсан чинь баярмаа хэлсэн чинь сүүлд нь энийг анзаардаг те. Яг нөгөө тэгсэн чинь яг сая хэлсэн чинь анзаарч нэрэ би ч өнөө өглөө ерөөсөө тэгж яар сандраагүй яар сандарсан ч гэсэн тийм шимэр сандагдаагүй юм биш дээ гэж дүнгийн сая мэдлээ шүү дээ. Тэгээд сүүлд нь мэддэг байхгүй ерөөсөө. Блог тайлсныхаа дараа мартцсан байж идэг. Тэгээ хүн хэлэнгүүт надад нэр ийм блог байсан шүү нэрээ гэж анханасаа ийм сайхан гоё байсан юм шиг бодоод байгаа байхгүй ерөөсөө. Тэгээ нэг угаасаа хүний блог тайлангууд хүний зан чанар аюух өөрчлөгдөг юм байлээ. Угаасаа блог тайлангууд чинь хүний нөгөө ухаарл авангууд чинь хүний зан чанар өөрчлөгдөд. Жишээ нь одоо би чинь астмтай байсан хүн байхгүй юу? Тийм ээ. Тэгэнгүүт чи астмтай хүн ер нь яадныг аюу шүүмжлэгч тийм зан чанартай хүн байд юм байл л дээ. Тэгээд ингээд блогоо тайлаад хүн чинь ингээд за би эргэн тойрноо бүр ингээд хайрлаад тий ойлгоод тэгээ хүмүүсийг шүүмжлэхээ болоод эхлэнгүүт миний нөгөө зан чанар өөрчлөгдөж эхэлж байгаа байхгүй нөгөө хүн шүүмжлэх зан чанар маань өөрчлөгдсөнийхаа дээр угаасаа астм маань ингээд идэгчж байгаа байхгүй. Тэгэхээр тэр нөгөө юугаа дагаад угаасаа бүхэл өвчин чинь зан чанартай холбоотой гэж угаасаа байдаг ч тийм ээ. Одоо манай Жана багшийн Шинелновскийг хүний нөгөө ном байгаа ч тийм ээ. Өвчнөө хайрлагд тэрэн дээр чи тэрний би уншиж хахад ерөөсө бүх төрлийн өвчнгүүд чинь дандаа зан чанартай холбоотой гэж тэгжсэн. Тэгэхэд нэр үнэхээр би одоо ингэж яасан чаа. Ерөөсөө л нөгөө шүүмжлэгч зан чанар тэгээ дээрэс нь одоо гомдлох тийм ээ гомдлдог хүнийг дандаа байнга одоо хүнд уурладаг дандаа хүнийг буруутгадаг миний надад ерөөс ямар ч буруу байхгүй та нар л буруутгадаг дандаа тэгдэг байсан хүн одоо би буруутай гэл ерөөсөө манай бэлгэрмаа чинь үнэхээр мондаг шүү. Тэгээ 20-30 харьцлаа эдгээсэн сууж байгаа, арьс сайхан өвчнөө эдгээсэн сууж байгаа, дээрээс нь астма эдгээсэн сууж байгаа энэ хитгэн сарын дотор тийм харьцааны хувьд сэтгэл зүйн хувьд бүх талаараа ингээ өөрчлөлтүүдийг гаргацсан ингээ сууж байгаа. Тандаа баяр хүргэе. Баярлалаа. Үнэхээр миний нөгөө арьс сайхан өвчин бол ерөөсөө
би бүр идэх гэж ерөөсөө үнэхээр юм бүр төсөөлөжгүй байсан гэж боддоо. Би бүр гайхаад нь шүү дээ. Одоо бүр ингээд аюу хөөрхөн нөсөөнүүд ингээд гарч ирэнгүүт нь хүүе чи ямар сони юм бэ. Бүр ингээд баяр өөрийгөө хамгаалсан юу ямар хөөрхөн юм бэ гэж нөгөө. Тэгэж тэгээ Астон Боллер үнэхээр намайг хэцүү байдалд оруулдаг гэсэн. Би бүр ингээд нөгөө амьсгалж чадахгүй орхитой ярьж чадахгүй астамтай хүн чинь ингээд нөгөө жаахан өндөр дуугаар ярих гэхээр ингээд байнга амьсгалд авчирдаг тийм юутай. Тэгээ нөгөө байнга нус гоожн за тэгэл дээрээс нүд ингэж байнгын заадна үнэхээр нөгөө өдөр тутмын амьдралаа ингээд нэг зүгээр энгийн сайхан амьдрна гэдэг чинь юу ч ямар асуудалгүй амьдрна гэдэг чинь ямар сайхан аз жаргал вэ? Тэр л ерөөсөө хамгийн аз жаргал. Тэгэхээр чин мөн өөрөө өвдөх юмгүй байхаар ч ерөөсөө эргэн тойрондоо айгүйх тийм эерэг энерги бас өгöd байгаа байхгүй тий? Тэгвэл хүн чинь ингээд зөвөртэй байгаад хар чинь амар хэцүү шүү дээ тий? Байнга хүн дуурлан тий? Аюу сайхан ямар хүмүүс илүү гарч ирвэл сайн тэгэл утралтай хүмүүс болоод нойргуудалтай хүмүүс орж ирэх юм бол үнэхээр хурдан эдгэрнэ гэж хэлмээр санагдаж байна. Би өөрөө жоохон сэтгэл зүйн хямралтай байсан. Орж ирээд хүн мэдрэмжээ аягүй сайн сонсоод ирэхлээр зэрэг тэр сэтгэл зүйн асуудал бол хурдан тавигдаж эдгэрэх юм шиг санагдсан. Тийм мэдрэмжийг би өөрөө авсан боддоор бас нойргуудалтай хүн болохоор айгүйх ядарна орчноо ингээд бүрэн хүлээж авах чадвар айгүй сул тэгээд айгүй тийм тавгүй стресс ихтэй болж хувирдаг юм байлээ. Тэгээд нойргуудлаас салсан байгаа бүрэн анхан одоо яг энэ багшийн нөгөө нэг юунуудыг бяцлаглуудыг хийгээд бас тэр нөгөө нэг дотоод нөгөө нэг далд ухамсартайгаа холбогдох тэр аргаар дамжуулаад далд ухамсартайгаа харилцаж үзсэн. Тэгээд эхлээд бол ингээд далд ухамсартаа хилээд одоо намайг ингээд сайн амраагаад одоо өглөө ингээд сэргэг сэрэгээрээ гэд ингээд хэлэхэд бол ямар ч юугүй харилцаа үүсэхгүй байсан. Гэтэл байнга ингээд хилээдсэн чинь 7-8 хоногийн дараагаас эхлээд хүлээж авсан. Зарим шүн болохоор хүлээж аваад унтаа заримдаа болохоор хүлээж авдаггүй байсан. Гэтэл хилээд идэг байсан чинь нэг мэдсэн чинь одоо бүр ингээд маш сайхан амардаг болсон. Гэхдээ ялгаа нь юу вэ гэхэлэр зэрэг их сонирхолтой. Далд ухамсартай даалгавар өгөөд унтах ялгаа юу гэхэлэр зэрэг маш тайван. Зүгээр яг унтлаа сэрлээ. Өглөө нь бослоо би махбод тэр чигээрээ тархитлагаа тэр чигээрээ амарчсан ямар ч одоо юу гэдэг юу лээ илүү төтөө мэдрэмж авахгүйгээр аюу сайхан амарчсан байдаг өглөө босоод ирэхээр маш тайван. Зүгээр далд ухамсартайгаа даалгавар өгөхгүй унтчихлаар зэрэг яадгүй гэхээр шүн ингээд бие тавгуурхсан, ядарсан, урт унтсан, богино унтсан, гүн унтсан энтэр гэдэг тэр мэдрэмжүүдийг мэдэрч сэрдэг байхгүй юу? Гэтэл яг энэ одоо сургалтын энэ нөгөө далд ухамсартайгаа холбогдоод унтахлаар зэрэг ингээд өглөө нь ямар ч ядарсан шинж байхгүй, шүн тэгэж яаж унтсан илүү төтөө мэдрэмж авахгүй. Тэгээ маш сайхан хөнгөн маргааш нь огт ядрахгүй тийм өвөрмөц гоё одоо юу гэдэг нойргуудлаас салсан байгаа. Ийм хүмүүс зөндөө орж ирж энэ асуудлаа хурдан шийдээрэй гэж уриалмаар байна. Хамгийн нойрны асуудал бол шийдэгддэг тийм нойр гэдэг. Одоо би юу яадаг штэ хөсөн үед ингээд нэг 10-20 минут унтмаар байвал ингээл өөрийгөө бие суллаа тэгэл санал дээр ч гэнэ үү одоо кофе шопд чинь хаяада суужаа санал дээр 10 минут унтчихдаг штэ тэгэл гоё сэргэж ирээл юм ээгээл явцдаг тий. Нойрны асуудал бол бүр хамгийн наазах юм одоо элементарны шийдэгдэх асуудал тий. Яг үнэндээ бүр унтдаг бол би бүр санал дээр ингээл 10 минут унтыг үл ингээл унтчихна. 20 минут хийдэг юм тэгэл гоё амраал сэргээд ирдэг. Тэгээ нөгөө айгүй бяцлаглаа хийдэг болохоор нөгөө яаж бие тайвшруулах уу суллах уу гэдгээ нөгөө сайн мэдчихээ тэгэл бээс жоохон судлаа тэгэл унтчих байхгүй юм. Хашлын хүмүүс чинь аюу хэцүү нөгөө нэг юм шүү дээ нөгөө хашлын эм чинь унтуулдаг нэг тийм нойр гэдэг юм эмтэйдэг байхгүй юу? Байнгын нойр өгдөг тийм юм өгдөг. Тэгээ орой унтахаас нуух ёстой л да өдрөөр ууж болохгүй машин барьдаг бол тэгэнгүүт чинь хашлын юм уучингууд өглөө бүр ингээд нэг тийм
амар тийм нэг дүнг гэх юм дүнг гэдэг нь юу гэдэг лээ тийм ямар ч тийм юу байхгүй заяа. Тэгээд бүтэн өдөржингөө нэг тийм манарсан байдалтай байдаг гэсэн аах дандаа. Хашил хөдлөө манарсан хүний ярьж байгаа амигч ойлгохгүй тэгээд нэг тийм за нэг юм зомби юм уу хашийн тийм гэдгээс чи одоо харшлын муугүй болохоор чи ямар гой цоглог өглөө бүр сав гэж ирж байгаа юм чи бүр ирсэн. Асуудал авахгүй за тэгээд угаасаа даалгавар хумсч даалгавар өгөөл тэгээд өглөө сав гэж ирнэ. Би чинь 4 харс ирдэ шүү дээ. Тийм. 4 харс ирээд бясалгалаа хийн, бүх нөгөө блогоо тайлна. Тэгэл ерөөсө өдөржингөө тийм гой цоглог. Үнэхээр сайхан шүү нэрээ. Дэлгэрмаа. Үнэхээр гайхалтай. Би чамд маш их баярлалаа. Миний ерөөсө анзаараагүй юмыг хэлсэн. Тэгээд би бүр үгээд ингээ эмээ барьсан сууж байна. Энэ бүр амьсгаа тасруулдаг ингээд цацдаг нөгөө яаралтай юмных нь юм байхгүй юу? Би энийг маш олон жил хэрэглэж байгаа, бараг 20 жил хэрэглэж байгаа. Яг энэ дандаа хэрэгжсэн. Ингээд амар цацдаг би бас хэрэглэдэг байсан байхгүй юу? Амар цацдаг юм тийм. Эсвэл энийг хэрэглэхгүй маш их удсан бүр мартсан байна. Чамаа сая ярингууд үгүй юу вэ би ч нэрээ цацдаг байсан шүү дээ гэж санаж штэ. Вау. Нүгнийхээ яваад мартсан байгаа юм чи нэмнүүдээ. Тэгсэн чинь юу хийцээний юм бэ? Ингээд айрсмаас ингээд ус босоод байна. Би бүр ийм хүчтэйг нь хэрэгжилсэн байхгүй юу? Тэгээд анх багштай энэ урд нь би ярьжсэн анх багштай ярьж хагаад сайн байна уу гэж яриад багшиг хараад ингээд яг энэ талаас нөлөөс гоожоод тэгээд хэдүү үг хэлээл хоолойны дуу цаашаа орчдөг шүү дээ ингээд ярьж чадахгүй орчдөг. Бүтэн амьсгалж чадахгүй. Би бүр тийм байсан хүн шүү дээ. Тэгсэн чинь нэр баярлаа. Чамаа хэлдэг бол тэр мэрийг матсан юу үдээ гэдэг айгүй хүчтэй байхгүй юу? Тэгээд нэг сануулсан байна. Баярлаа. Би ч бас нэг том юмны агтсан байгаа юм биш үү? Багсаа юу вэ? Манай ямар гоё юм бэ? Гоё юм аа. Тэгээд ингээ мартчихсан гоо дараа нь дээрээс ийм хоёр байсан шүү гэд дараа тий. Угаасаа тийм байсан гэдэг. Би өмнө нь нөгөө нэг бас саяхан бас нөгөө мэдсэн юм юу гэвэл багш нөгөө нэг бүтэн сайдар дандаа ингээд нөгөө бид хүмүүс дагалдуулаад нөгөө хичээл идэг штэ. Тэгээд тэр хүний нөгөө 8 дээр блог ажиллаж байхад багш өөрөө бас ярьжсэн байхгүй би ингээд нөгөө хамрын юутай байсан ингээд тэгт нь миний одоо хамар би ч нөгөө хамрын хаалгамаасанд орж ирсэн байхгүй нөгөө амьсгаа авч чаддгүй жоохон алкоголтэй жоохон монгод нүүр мууруулаад толгой өвддөг. Тэгээд тэр нөгөө салаатны хаалгаанд орсон. Тэрнээс тэгсэн ч гэсэн ингээ ханаа төрөхээр дотор тал ингээ зүссэн шиг өрсөл болчиход ерөөсөө нусаач нээж чадахгүй айгүй хэцүү байдаг байсан байхгүй бүр байнгын тийм зовёртой байсан. Тэгсэн чинь тэр маань бас алга болцсон байна. Жоохон ханаа төрсөө яг ингээд энэ юм уу дотор талд ингээд зүссэн юм шиг болчихдог байхгүй юу ингээд шархлаад. Тэгсэн одоо зүгээр баярлаа багшаа гэдэг та нарын ярихаар ингээд нөгөө мартагдсан юмнуудаа ингэж орж ирж штэ баярлалаа та нартай. Ингээл би өнөөдөр гоё сурдаг гоё. Жаргалтай байна. Аягч чинь бүр хавдрын эдгээсэн хүн чинь юу айстан бол бүр жижигхэн зүйл үсттэй юм чи юу жижигхэн байх шиг байна. Жижигхэн болохоор бүр санахгүй мартсан байна штэ. Тэгээ сайн хэлэн яагаад энэ ийм энэ бэлэн байсан гэвэл би чинь хичээлд орохоос өмнө яг нөгөө хавдартай хүмүүс нөгөө дахих магадaltaй гээд нөгөө сувлэлт ингээд юу гэдгэлээ нөгөө мэддэл өгдөг тэгэнгүүтээ тэрний зөвшөөрөл нэрэхгүй байж байгаад хичээлд орсны дараа ирсэн байхгүй юу. Тэгэхээр зэрэг урд нь ямар юм хэрэгжилжсэн бүх юмнуудаа энд авчрах ёстой. Тэгээ авчраад би энэ ширээн дээр ингээд тавьсан байгаа хгүй үзүүлэлттэй юм шиг. Тэгсэн ерөөсөө анзаараагүй чамайг хэлэхээр анзаарч штэ. Их гоё болж байгаа шүү. Тэгээд ямар гоё юм бэ? Ер нь үнэхээр гайхалтай байна тий. Хүмүүс ингээ мартчихдаг шүү дээ. Би бас анхнаасаа л ийм байсан юм шиг л болдог нь далд хумсар хувиргалд явуулчихж байгаа болохоор одоо өмнөх бүх сөрөг зүйл чинь эрг болсон болохоор тэр эргээл санаад идэг. Сөрөг зүйл байхгүй болсон болохоор анхнаасаа л тийм байгаа юм шиг л болчдөг. Та бүр ингээд астма одоо харшил юм уу тэрийгээ эдгээс нээж мэдэхгүй бүр анхнаасаа л тийм юм шиг үнэхээр гайхалтай. Харин сая дэлгэрмаар хэлдэг бол
Би сая бүлгээ ярих нөгөө зүрхэн дээр ингээд дараад ингээд хүнд өргөд байдаг нэг үе ингээд зүрх ингээд дээшээ ингээд байдаг мэдрэмж маань бас байхгүй болсныг мэдлээ шүү дээ. Өмнө яг тийм зүгээр ингээд сууж яхад ч юм ингээд хайд зүрх дээш ингэж орж ирээд ч юм ингээд хэмнэл нь алдагдаад байдаг байсан болоо одоо бодоход. Тэгээ одоо ерөөс яг тийм юу болсон ба шүү дээ бодоод байсан чинь түрүү нөгөө бүртээ ярьсан чинь нэг зүрхний юу гэ тэ тэгсэн чинь бас тэр маань бас зүгээр болцсон юм байна сая гэнт мэдлээ. За би нөгөө нэг та нар ингээд ярьсан чинь ер нь би нэг ангийн уулзалтан дээр ч тэр ментортай ч тэр би нэг ийм блоко тайлаад надаа ийм үр дүн гарчлаа гэж ер нь их нэг тайлгнж ер нь яриаггүй юм байна. Тэгээд бойко ментор маань гэсэн миний яг нөгөө нэг ямар үр дүнгууд гарснаа би ер нь нэг тайлгнаг болохоор сайн мэдхгүй байгаах гэж одоо бас хуваалцмар санагдаад байна. Тий, ганцаараа нухал яваад идэх штэ тий та. Би ер нь бол айгүй тэг би тааж ингэж юу яадаг. Тэгээд за ер нь бол блог тайлсан чи ийм блогийн процесс бол айгүй нөгөө хуваалцдаг. Тэгсэн хэрнээ нөгөө тийм үр дүн гарлаа гэдэг юм а ер нь их яриад идэггүй байхгүй юу. Тэгтээ би нөгөө яг А Б цэг ингээд нөгөө нэг тодорхойлдог штэ орж ирэнгуутлаа. Тэгээ тэр дээр тодорхойлсон үр дүнгууд маань бол бүр ингээд аль үжээ биелсэн бэлээ. Бүр ингээд хангалттай. Тэгээ тэр мэрийг бол ерөөсөө сүгэж хараад аль нь биелсэн мэн биелээгүй юм мэн гэдгийг ерөөсөө ягаагүй мартцсан байсан аахгүй. Тэгээд орхицсан байсан. Тэгэл нөгөө үр дүнгээ нэлтгэж бичиж өгье мүгээс гэж бодохгүй. Тэгэл яваад исэн. Тэгсэн чинь сая ингээд та нарыг ингээд ярьсан чинь надаа бүр ингээд зөндөө олон үр дүнгууд ингээд гарсан байгаа аахгүй юу. Тэгээ би юун дээр таргалалтан дээр ажилласан. Одоо илүүдэл жинг бууруулах таргалтан дээр ажилласан. Тэгээд би 60 илтэй байснаас одоо би 57 56.1 хэдтэй болцсон байгаа. Тэгэхээр 3 ил гарan хайсан гэсэн үг. Тэгэхээр энэ бол нэг би таргалтан дээр ажиллаад бол одоо 3 сар арай болоогүй нэг 2 сар гарan 3 сар эртэл болж байгаа. Тэгэхээр одоо нэг сард нэг хэлээргээд ингээ ер нь бол ингээд айгүй зугуухан ингээд багаар ингээ хайдсан байна. Таргалтан дээр ажилласнаас хойш над дээр яг тийм үр дүн ингээ гараа явж байгаа. Тэрэн дээр айгүй тийм happy. Тэнгуудлаа энийг болохоор нөгөө нь ингээд найз хүүхнүүдтэй ойр харьцаандаа хамт ажиллаж байгаа хүмүүстэй ингээд айгүй би бүр ингээ эрс ингээд тураад байна. Та нар миний ингээ эрүүний шовм ингээ гарсан байгааг харж гинөө гэл ингээл хүмүүс ингээ айгүй хуваалцаад яриад исэн ирнэ. Яг нөгөө ангийнхандаа зориулж бол бас нэг хэлээгүй юм байна. Тэгээд түрүүн би нөгөө хальт яриад өнгөрсөн нэг булчин чангаралтай байсан. Тэр маань ингээд сулраад ингээд бие маань айгүй гоё болсон. Тэгээд айцтай байсан. Тэгээд айц маань болохоор зэрэг би бүр ингээ айгүй олон төрлийн юмнаас айдаг. Хий юмнуудаас ч айдаг. Тэгэл ганцаараа усанд орохдоо би ингээд нүдээ анж чаддггүй ингээд үсээ ингээд савндчаад шампундчаад нүдэл анжиж мэдээж ингээд нөгөө нэг шүршүүр дор ингээд загсны зтэй. Тэгэхээр зэрэг би бүр амар хурдан сандраад бүр ингээд нүдээ ингээд нээдэг бүр тийм байсан аахгүй нүдээ анж чаддгүй айдаг. Тийм айцтайсан. Гэсэн чинь тэр айцаасаа салсан. Тэгээ одоо бол би ерөөсөө ингээд айж майхаа болцсон. Тэгээд өөр чин одоо тэр нөгөө нэг шүн ингээд унтаад байгаа хэрнээ өглөө ингээ ядарсан мэдрэмжтэй босч ирдэг байсан байхгүй юу. Ядралтан дээр ажилласан. Тэгсэн чинь одоо би бол мэдээж нөгөө нэг бие махбодын хүнд ажил хийж байгаа учраас физик биений ядрал бол угаасаа байдаг. Тэгээд физик биений ядрал чинь бол шөндөө хүн унтаад амрахад маргааш өглөө нь сэргээд босоод ирж байгаа байхгүй. Тэгэхэд өмнө нь болохоор унтаад байгаа хэрнээ одоо унтж байгаагаас илүү унтаад байгаа хэрнээ ерөөсөө амраагүй босч ирдэг байсан байхгүй. Тэгсэн чинь энийг би яг ядралтан дээр эн чинь бас блок гэдэм билээ. Таргалалтч блок, ядралтч блок, тэгээд их идэгчинч блок. Энэ олхон дээрээ би ингээ ажилласан. Тэгээд эдгээр нь бүгдөө ингээд нөгөө нэг цаанаа сэтгэл зүйн энэ хамааралтай тийм үүссэн блокуд байсан. Тэгээд бас надад хамгийн гоё гарсан үр дүн юу байсан бэ гэхээр би ганцаардлаасаа салсан. Тэгээд ганцаардлаа одоо би ингээд нөө хүний нутагт ирээд ганцаараа бүр хэнийгч танихгүй иржсэн. Тэгээд би одоо ингээд 8 9 жил болж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь би ганцаардах мэдрэмж надад айгүй их байсан байлээ. Тэгээд ганцаардлаасаа яаж салсан бэ гэхээр түрүү ингээд яриад байгаа шээ. Ер нь бол би урд нь олон сургалтуудад ингээд сууж исэн. Өөрийгөө хайрлах ёстой, өөрийгөө одоо нөгөө нэг хайрлаа гэл өөртөөгөө хамт бай гэл ингээд зөндөө сонсч байсан. Гэхдээ яаж гэдэг учраа ерөөсөө олдггүйсэн байхгүй. Тэгсэн чинь одоо яг энд нөгөө бүртөөгөө яриад байгаа шиг
яг энэ аргачлал техникүүд нь өөрөө энэ хичээл дотор ингээд шингээстэй бүр хичээл болгоно хоорондоо холбоостой байдаг. Тэгээд яг энэ хичээл техникүүдээр нь ангийн ажиллаа явсан чинь би тэр өөрийгөө хайрлах арга техникүүдээр явсараа байгаад ганцаардлаасаа салж чадсан байхгүй. Ганцаардл гэдэг бол миний хувьд амар том проблем байсан. Ер нь ганцаараа мэдрэмж байх чинь хамгийн айгу хүнд штэ. Ингээд өвдсөн үед ч хэцүү, баярлсан үед ч хэцүү. Нэг үгүй хэлэхэд ингээд сайхан зүйл болсон ч гэсэндээ тэрийг ингээ хуваалцах гээр хинтээ хуваалцахаа мэдэхгүй ийм сонир байдал байдаг гэсэн байхгүй. Тэгсэн чинь одоо надад бол ингээд айгүй тийм гоё болсон. Тэгээд нийгэм харилцааны хувьд болохоор зэрэг хамт олон өөрийн нөгөө энерги тэр нөгөө гоё сайхан болоод засраад ирэхээр зэрэг хүрээлэн байгаа хүмүүсийн одоо хүмүүс маань дагаад ингээ өөрчлөгдөөд бүр ингээд зайлшгүй чиний хажууд үнэхээр байх ёсгүй хүн бол ингээ яваад өгд юм бэлээ. Тэнгуудлаа үнэхээр ингээд байх ёстой хүмүүс нь яг надыг ингээд дагаад өөрчлөгдөд байгаа байхгүй юу. Тэнгуут нь миний ингээд баг хамт олон гэдэг юм ингээд айгүй гоё ингээд бүрдээд ороод ирсэн. Тэгээд орчин тайранд маань бол дандаа ингээд нэг юм гоё одоо дөлгөөхөн, тайван, амар амгалан тийм хүмүүс байдаг болсон байгаа байхгүй. Тэгэхээр надад бүр ингээд стресстэй уурлах, бухимдах ямар ч тийм шаардлага гарахаа бэлдсэн. Тэгээд ажиллаа ингээд хичнээн ачаалтаа ажиллаж исэн ч ажил дээрээсээ бид ингээд нөө ядралыг мэдрэхээ болсон байгаа байхгүй. Физик биений ядрал бол зөвхөн унтаж амрахад бид ингээд амарчдаг болсон. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг мөнгө санхүүгийн хувьд ч гэсэндээ олсон мөнгө маань хөрөлцөөгүй гэдэг нэг тийм мэдрэмж. Одоо би ингээд хураагаал миний мөнгө хэдий их хураагаад хэдэн төгрөг болсон байсан ч тэр хангалтгүй гэдэг тийм мэдрэмж бас байсан. Тэгсэн чинь энэ мэдрэмж маань бас ингээд арилцсан байгаа байхгүй. Өөрөө би үнцэнтэй юм байна. Би өөрөө хангалттай юм байна. Тийм болохоор зэрэг энэ мөнгөний их байх нь бага байх нь хамаагүй юм байна гэдгийг нэг ухамсарлан ойлгоод өөртөө шингээгээд авсан чинь надаа энэ бол айгүй том ухаарл тэгээд айгүй гоё том блог тайлалт болсон. Тэгээд бас нэг гоё мэдээ. Би одоо ингээд Монгол руугаа явна гэл одоо ингээд 3 жил сүүлийн 3-4 жил ингээд ярьж байгаа. 21 оноос л хойш л ер нь за Монгол яг дараа жил очно гэж ярьдаг гэсэн байхгүй. Тэгээд Монгол руу явж чадахгүй ингээд энд гацаад байдаг шалтгаануудын нэг том проблем нь юу байсан бэ гэхээр Монголд очиод юу хийх вэ гэдэг гацалтай байдаг байсан. Тэгсэн чинь одоо би эндээс Монголд очиод хийх ажлынхаа гарааг тавьсан явж байгаа. Яг энэ сургалтанд манайхан ч нэр үнэхээр гаралтай. Тэгээ ийм гоё үр дүнгууд бол зөвхөн үнэхээр супер гардаг. Тэгээд энэ сургалтанд ерөөсөө ороод ирээч л гэж л одоо бүр үнэхээр хэлмээр юм. Тэгээд би яг энэ сургалт руу орж ирэхдээ нөгөө Буйкагийн Солонгоо хоёрын нөгөө лайвыг үзээд шийдвэр гаргаж ирсэн байхгүй юу. Тэгээд тэр үед болохоор Буйка Солонгоо хоёр ингээ бүр ингээд айгүй хинэггүй ингээ суудсан хоорондоо ингээ баг буу алж байгаа юм шиг юм яриад тэгээд тэгжсэн манай сургалтыг та нар зүгээр яг янзын үзээд орж ирээд тушаад үзэхгүй юу яах вэ мах гэх тэгж би гэж хэлжсэн аахгүй. Тэгээд би үгүй нэрээ яах вэ тушаад үзэхэд тэгээд юу болохгүйсаа тач юу яхаа гэсэн бодол төрж исэн. Тэгээд нэрэл ингээд бас хүмүүс эргэлзэж байгаа бол хамаагүй ороод ир тэгээд орж ирснийхаа ард дээр яг ямар шийдвэр гаргаснаа харнаа танарл гэж хэлмээр байна. Нэр анх сургалтанд орохдоо тийм өндөр хүлээлттэй байгаагүй шүү дээ. Анхас би Жанагшийн лайвыг харчаал за ийм ер нь ингээд сонсоод ийсэн. Ер нь л угаасаа би нөхнөөсөө даатах хүмүүс сонирхоор бас нэг юм хайгаал яваад байгаа юм байсан шүү дээ. Нэг 3-4 жил бясалгал гээл ингээл яваад ийсэн. Тэгэл за ямар ч сонирхоод үзье сургалтанд гээл орсон чинь бүр төсөөлснөөс бүр үнэхээр өөр эс бүр. Ерөөсөө тийм хүлээлттэй би ерөөсөө өндөр тавиагүй юм шиг ахнийсээ магадгүй жоохон нэлээ доогоор тавьчаа. Тэгсэн чинь одоо бүр бүүм гэдэг ийм байгаа давхар сууж исэн сургалтуудаас шаалаар яг нэг бодтой байгаа болохоор гол нь тий. Өмнө чи яхаа ингээд тодорхой хэмжээ сургалтын суугаад ингээ явахад тухайн үедээ л нэр өөрчлөлттэй байгаа юм шиг тий. Ил хумсраараа ингээл тийштэй гэл айгу ухаарлаа аваад ингээл яваад байдаг. Тэгтээ буцаад нөгөө сургалт маань дуусна би зүгээр ингээл амьдрдаг амьдралаараа үргэлжлээл явна. Тэгэхэд ингээд буцаал нөгөө нэг яг анхны ямар төвшин байсан яг тэрнээсээ чүү дээр л байдаг байсан юм шиг байна. Зарим шийдвэр сонголттой ухамсартай гарна. Заримдаа бол тэгэл байхгүй шүү нөгөө даалт ухамсараараа уурлаад ингээл бүх юм гарч ирдэг. Одоо тэгээд энэ сургалтаар болохоор
бодиттой байгаа болохоор буцаад нөгөө өмнө байсан тэр сүрэг мэдрэмж, сүрэг сэтгэл хөдлөл гэдэг юм уу те тэд нар маа нөгөө байхгүй болцсон юм байгаад байгаа болохоор одоо нэг бодит өөрчлөлт гэж хэлээд байна л те. Байх өмнө байсан нэг тийм сүрэг юмнууд нь байхгүй болсон тий. Үнэхээр яг дат хумсраар ингээд шинэ програмаар суудсан байгаа болохоор би яг тэр шинэ програмынхаа дагуу ингээд үг үйлдэлээ гаргаад ингээд яваад байгаа байхгүй тий. Дахиж нэг ажилласан болвол дахиж гарч ирдэггүй, амьдрал дээр дахиж тэр зүйл тохиолддоггүй, тэр сүрэг мэдрэмжүүд ерөөсөө дахиж давтдаггүй гэдэг нь л онцлог байгаа. Харин тий. Яг одоо нэг 2 сар ингээд нэг гоё байж байгаад юу ах биш те. Зүгээр л насан туршийн эрдмийг те харилцаа юм уу, үчин юм уу, мөнгө санхүү юм юу юм те. Танд ямар ч асуудал байж болно, сэтгэл зүйн асуудал юу ч байж болно. Энийг л манай хэд яаж ажилласан бэ гэдгийг бид авч хэлээд өгөх юм бол бид нэрээ 20 минутын техникээр энэ асуудлуудаа бүгдээрээ нэг нэгээр нь тайлаад явсан. Тэгээд тэр нь дахиж гарч ирэхгүй. Ийм л процесс болсон юм. Тавчхандаа. Тэгээ манай хэд энд комментэн дээр мэдээлэл авъя гэдэг жоо шиг байна. Дотоод гэрэл сургалтыг 3 түвшинд хуваацсан байгаа. Тэгээд нэгдүгээр левел суухыг хүсч байвал таад маань нэг коммент өчөөрөө одоо бид тэднийг 2 эсэлт аваад тэгээ 8 сар хүртэл ерөөсөө эсэлт авахгүй байгаа. За энэ дээр нэг коммент ирсэн байна. Би уншаад өгөө. Энэ дээр сайн хөгч маань хариулаад өгөөсэй гэж би бодож байна. Бэлдэж худлаа юм яриад байгаа ч юм шиг, итгээд ормоор ч юм шиг, тавилттай ч юм шиг өнөөдөр л анх үзэж байна. Та юу гэж хэлэх вэ? За нөгөө нэг би бас яг энэ хүн шиг юм яриа суучсан байхгүй юу. Тэгээд нөгөө нэг сургалтандаа ингээд итгэж ядаад за яг ер нь бол яа тийм туршаад үзье ингээд тий ингээд орж ирж байгаа. Би ийм хүмүүсийн үр дүн мөнгө сонсоогүй шүү дээ. Зөвхөн Буяка Солонгоо хоёрын сургалтаа танилцуулсан лайвыг үзээл. За нэг ийм сургалт явагдаж байна. Миний охин сонирхоод үзээч гэж охиндоо санал болгоол. Тэгээл охиныгоо орыг гэх юм дагаад энэ төр ороод ирсэн байхгүй юу. Тэгээд орж ирчээд байжсэн чинь одоо ингээд нөгөө нэг менторийн уулзалтууд ингээд болдог 7 хоног болгоо. Тэгсэн чинь тэр 7 хоногийн уулзалтан дээр манай яг дээдлийн ангийн маань эмэгтэй орж ирээ те ингээд өөрийнхөө үр дүнг ингээд хуваалцаад ярьсан байхгүй юу. Тэгсэн чинь би заастаа сайхан үлээ чин даал гэж бодчихсон тухай үедээ. Тэгээд ёо ийм гэж бас юу гэдэг сайхан өнгөтөр ярьж ин да. Одоо энэ ингээд зохион байгуулалттайгаар баг нэг хүн оруулж ирээд ингээд яриад байгаа юм бах та энэ төр би бүр яг ингэж бодчихсон. Тэгээд тэрийгээ сүүлд нь нөгөө нэг өөрөө блог тайлаад тэгээд блог тайлалт чи ерөөсө түрүү нөгөө хийх чи хэлдгээр кино үзэж байгаа юм шиг яг процесс явагддаг байхгүй юу. Тэгсэн чи яг энийг өөрийнхөө мэдрээд ингээ харчаад ард нь инээдүрэд болдгоо. Тэгээд дараа нь менторын хавуулсан дээр орж ирээд за өстө уучлаарай гэж бүр уучлах үжсэн ментороосоо. Тэгээд уучлаарай би өстө тэгж бодоод дотроо бүр яг тэгж бодож исэн юм аа. Энэ Буяка ментор энэ тэр хоёрстай сайхан үлээж ин да гэж би бодож исэн чи өстө үгүй байсан юм байна. Уучлаарай энэ ч өстө үнэн байдтай байсан юм байна гэд ингэж уучлалт гуйж исэн. Тэгэхээр яг санжи нэг ярьж байгаа санжи шүү дээ. Буяка үлээдгүй юм бэлээ. Яг би яаж санжи шүү нэрээ. Яг тэгж ярьсан те би энэ ярьсан тавилттай тавьсан байна гэж баймааргүй юм да ямар сони юм бэ гэж би үргэлж бодож ирсэн гэж та нэг ярьсан шүү дээ тийм. Үнэхээр гайхамшигтай шүү манай хичээл яг. Одоо би бас нэг юм хэлийгч үү яг бид нар сая энэ сайхан амжилтуудынхаа тухай ярьлаа. Тэгээ ерөнхийдөө манай энэ одоо хичээлд орж ирээд одоо миний хувьд бол би одоо энэ хор хадрыг дахиж гарах магадлал өндөр гэдээ маш их хэцүү байх үед орж ирээд би одоо идэвчээд ингээд сайхан сууж байна. Одоо яг энэ сүйдэлт өмнө нөгөө хүсэл тавьсан тэр зөвшөөрсөн учраас ирсэн. Тэгээд энэ хамт байгаа хүмүүс нь чи ер нь үгүй юм уу гэж асууж байгаа. Бүр одоо урд нь ирэхэд нөгөө эмчнэр тэгээд нөгөө бие тамир тасгал хийдэг хүмүүс бүр намайг гэж яахгүй чи өстө бүр зүгээр болсон биш дээ гэдэг. Тэгээд тэрүүнд бас их баярж ийн ягаад гэвэл бүх юм яг ингээд нөгөө нүдэн дээр болоод энэ эмч нөгөө юу гэж хэлсэн эмч нөгөө энэ тасгаржуулагч эдгээр хүртэл тэгж бүр вау чи өстө зүгээр болсон байж дээ гэж үнэнсгээ авсандаа маш их баярлж байгаа. Тэгээд юу бас нэг энгийн юм хэлэхэд зүгээр яг жирийн юмар яхаар яг бид хэд нөгөө хичээлдээ яваад бүх одоо ингээд дотор хүнтэйгээ
уулзаад ирүү саруулуулаад бүх блогоо тайлаад өнөөдөр хаашаач харсан дандаа инээд баяр хөөр дандаа сайхан юм хүлээж авч байгаа байхгүй юу. Тэгээ яг хуу шинэ сонсож байгаа хүмүүст ингээд орё гэж хүсэж байгаа хүмүүст юу гэж хэлэх вэ гэвэл яг зүгээр маш энгийн юм ярив. Ягаад гэвэл би одоо бас нөгөө нөхрөөсөө салчхаад саасны дараа би бол ерөөсөө маш их гомдоод маш их тийм нөгөө нэг сэтгэл санааны хувьд хэцүү. Тэгэл хүн энэ тухай ярих газар ингээл ярих болгонд миний толгойд босож би уур хүрдэг байсан байхгүй. Энэ одоо манай Монголын амьдралд бас байнга байгаа учраас энийг жишээ болгож ярих гэж бодлоо. Тэгдэг байсан гэд одоо ингээ хичээлд явсны дараагаар саяхан нэг манай найз охин одоо нөгөө танаа хуучин нөхөр нь гэж ярих ерөөсөө сэтгэл мэтгэл өвдөхгүй бүр санаанд ч орж ирэхгүй одоо яг мартна гэж байхгүй л дээ. Тэгтээ урд нь тийм өвдөлттэй байсан бол одоо бол ерөөсөө энийгэл за тэгэд хувь заяа сайхан байх болтух бай гэд ерөөсөө тэгж урд нь бос толгойд усусаад хүн гэж жоохон тэр өмөөрх юм бол бүр ярилцмаар санагдал бүр тийм байсан байхгүй юу. Одоо л айгуу сайхан тайван болсон. Тийм нэг гоё болдгийн шүү хүмүүсээ. Тэгэхээр зэрэг ерөөхдөө бол салцсан бөгөөд одоо бас нэг эвгүй байдалтай байгаа хүмүүс хичээлд орж ирээ суухан бол энэ хүнээс салхан зөв үү буруу юу амьдралаа сайхан авах уу гэдэг бас нэг үр дүнд хүрнэ гэж бодож байна. Ерөөхдөө өөр хүүхдүүдээ одоо аав ээж нь хүндтэй өсгөөд одоо нөгөө дутагдах юмгүй байна гэдэг чинь чухал учраас яг зөв өөрийнхөө туусан амьдралаас ингэж нэг хэлмээр байна. Нөгөөх нь юу гэвэл би нөгөө одоо манай маань өнгөрөөд 32 жил өнгөрсөн, ээж маань 27 жил өнгөрч байгаа. Энэ их урт хугацаанд хүн чинь бас нөгөө ээж аваа санаад байсан. Яг ингээд нөгөө хараа ихэр нөгөө нэг нүдэнд зураг харж байгаа болохоос ихэл бууж ирдгүү байсан баггүй урд нь. Тэгээд ингээд тэр дасглаа хийж явцдаа одоо аав ээжтэй бүр гэртээ очсон төрсөн гэртээ очсон аав ээж хоёр нь яг тэр үеийнхээ байдлаар инээгээд намайг тасч аваад бид гурав бие бинийгээ тэрврээд тэр өстэй гайхамшиг энэ олон жилийн дараа бас яг доктор хүнтэйгээ харьцаад даалд ухамсартайгаа харьцаад ээж аваад амьд байгаа юм шиг тийм гоёор хараад тэрврүүлээд ингэн гэдэг чинь үнэхээр жаргалтай шүү. Яг миний хувьд энэ олон жилээр аюу ярьсан ч бүр сэтгэл хөдлөж байна. Энэ гарын тэлийн дараа ээж авааг амьд байгаа юм шиг хараад тэрврүүлээд инээ гэдэг чинь хамгийн аж болохгүй. Тийм гоё юм үзсэн шүү. Тэгэхээр та нар минь гайхамшиг үзэн манай хичээлд орхон бол үнэхээр гайхамшиг үзсэн шүү. Тэгээ би бас урдлын өмнөдөр бас энэ актер өвчин хүмүүний тухай ярьжсэн болохоор давцуулж ярмааргүй байна. Тэгээ ийм гоё гайхамшигтай бүр хүн өмшмөргүй тийм сайхан ямиг ингээд хараа тэр итгэл би ээжийнхээ хэвлээд байгаа тэр үеийг хүртэл хэлсэн. Тэгээд аавынхаа бас тэр бэлхүүсэнд байгаа үеийг хараад тэр бол надад бол өстой хизээч мартахгүй хамгийн сайхан бэлэг байсан. Тэгээд Жана багштай бидний төлөө энэ бүх хүмүүсийн сайн сайхан байлгаж амар амгалан өвчин зовлонгүй байхын тулд энэ хүч чармаас энэ бүхнийг сэтгэл зүрхээ гаргаад ийм сайхан хичээлийг гаргаад тэгээд дээрэс нь бойкагараа бид нар зөв чиглүүлээд энэ сайхан хамт олноосоо ийм сайхан суралцж байгаад үнэхээр баярлж байна. Одоо сая хараад зү дэлгэрмагаас трансмит хоёрын тийм байна. За тийм болохоор яг чин сэтгэлээсээ хүн болгоно аж аргалтай амар амгалан байх болтугай. Тэгээд ямар нэгэн асуудал байх юм бол манай хичээлд орж ирэх юм бол бид нэр шиг ийм сайхан гайхамшигыг үнэхээр үлгэрт явж байгаа юм шиг тийм сайхан гайхамшигыг мэдрээд өөрөө дотроос өөрчлөгдөөд дээрээс нь та нарын үр хүүхдүүд хань жил ах トゥ ус хүртэл ингээд сайхан өөрчлөгдөх тийм гэрлийг асаа шүү. Тэгээ бүх одоо их болсон 6 зүйл хамаг амтан байх болтугай гэж бүгдэнд өрөөе. Тэгээд манай хичээл тавтай морилоорой.
Баярлалаа Алтай гэжээ. Ангийнхандаа үнэхээр баярлалаа. Манайд ингээд энэ төлөө ингээ ороод ирсэнд би үнэхээр их баярлж байна. Хинч надаа үгүй гэж хэлдэггүй манай ангийнхан. Тэгээд ангийнхандаа бүр чин сэтгэлээсээ баярлалаа. Тэгээ одоо бид хэдийн цаг ерөнд өгч явах шиг байна. Тэгээ Жайна багш маань өөрөө сэтгэлээ хэлээд лайва дуусгах уу тий? Гайхалтай манайхан тий хүний далд тухамсар ямар их гайхалтайгаар өвчнөө эдгээдэг тий бүр хорт хавдраа эдгээдгийг манай Алтай гэж харуулж байна. За тэр арьс цайх өвчин эдгэдэг гэдгээ одоо та бүхэн маань ингээд харуулж байна. Энэ арьс цайх өвчин гэдэг бол ерөөсөө нөгөө эдгэрдэггүй гэж үздэг шүү дээ. Энэ бол хэцүү байдаг тий. Тэгэхээр ийм гайхалтай бүр астом за тэр харгалт тий харгалтаас үүсэлтэй тэр харааны одоо хязгаарлагдмал байдал тэг хараа орох байдлыг бас ингээд үр дүнгээ ингээд хуваалцж байна. За тэг өөртөө итгэлтэй байдал одоо юу байдаг тий нойр гүйдэл сэтгэл готрол одоо манайхан чи ярьж шít нойр гүйдэл сэтгэл готрол бол зүгээр л наад захын асуудал шууд л шийдэгдэн гээ тий. Үнэхээр гайхалтай. Тэгэхээр энэ маань зөвхөн бидний өөрснөөсөө үр дүн гаргахаас гадна генийн төвшөнд мэдээлэлээ эргүүлж байгаа байдал. Далд тухамсар бол ийм гайхалтай. Тэгэхээр хараа та бүхэн өөрсдийнхөө тийм гайхалтай үр дүн насан туршдаа байхаас гадна үр удамдаа шууд нөлөөлдөг гайхалтай. Одоо ялангуяа залуу хүмүүс маань болоогоо эртхэн тайлах юм бол за удамд амжилсан сэтгэлийн тэр програм болог тэгээ драма энэ хүртэл одоо үр дүн ирээдүйн хойжтой оруулдаг маш том хөрөнгө оруулалт байх болно. Тэгэхээр үнэхээр гайхалтай. За дээрээс нь бидний одоо гайхалтай энэ сургалтаар тогтохгүй дараагийн түвшний сургалт маань гардаг. Тэр маань юу гэхээр одоо удмын одоо сангаа хүртэл тэг удмын программа хүртэл засах боломжтой. Тэгэхээр энэ болгоныг бид нар юугаараа засдаг вэ гэхээр далд тухамсрыг удирдах энэ арга барилыг маш сайн эзэмшиж өөрийн амьдралыг бүр 180 360 эргэж тэ градус эргүүлж одоо өөрийн хамгийн боломж төгс хувилбараар бүтээх юм гайхалтай сургалтуудыг цаашдаа улам хөгжүүлж одоо явахын төлөө явна. Та бүгдээс миний мэдэрч байгаа зүйл юу вэ гэхээр би маш том урам зориг авч байна. Маш том гайхалтай урам зориг итгэлийг авч байна. Өдөө одоо маш олон жил те би чинь наах одоо хүмүүс хүлээж авахгүй гэдэг надад бас би бас блогтой байсан юм шиг байгаа. Хүмүүс хүлээж авахгүй арай сэтгэл зүйн бэлэн болоогүй гэдэг бас маш олон жил ингэ явсан шүү дээ. Дээрээс нь психосоматик гэдгийг те сэтгэл зүйгээс өвчин хамааралтай сэтгэл зүйгөө ингээ засгаар сэтгэл санаа өвчин давхар эдгэлдэг гэдгээ бас эрт нөгөө яриаггүй те одоо яг цаг нь болж ах шиг байна хүмүүсийг хүлээж авах. Тэгэхээр надад ийм том урам зориг итгэлийг өгж улам урагшлах хэрэгтэй юм байна гэдэг ийм итгэлийг хайрлаж байгаа та бүхэнд үнэхээр талархаж байна. Одоо амьдралд нь үнэхээр аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За өнөөдөр лайва үзэж байгаа бүх хүмүүст бас аз жаргал сайн сайхныг хүсье. Хүн болгон өөрийнхөө амьдрал хувь заяаны манлайлагч нь болж те хаашаа эргүүлэх үү тэр бол таны гарт байгаа. Тэгэхээр өөрийнхөө төлөө зөв сонголтоо хийгээд маш том хөрөнгө оруулалтаа хийгээд өөрийгөө хайрлаж өөрийгөө эдгээгээд эргээд та өөрөө зогсохгүй үр хөвгтүүд үр удам эргэн тойрон бүх одоо явсан газараа гэрлээ түгээхийн сайхан үйл хэрэгт нэгдээсэй гэж хүсэж байна. За баярлалаа та бүхэнд минь. Үнэхээр манайхан баярлалаа манайхан. Баярлалаа. Бүгдээрээ баярлалаа. Хамраарай. Хайртай шүү. Хөөрхий шүү аяагч. Одоо гол төмөрөө бүгд